Э нэг шинэ жилийн арга хэмжээ байсан нөгөө. А тий, ер нь жоохон хөтэн болсон гэх юм. Нөгөө нэг айгүй том юм таацтай. Ингээ нэг спикер н жоохон муу дуугараад. А юу н дуу Шангрила дуу. Тий, тий. Өтө юм уу? Тий, хин дэ нэг жоохон тийм юу явацсан. Жоохон ихний харагс дээр ингээ нэг хүмүүс энергигүй ингээ А бас энийд сорог хүмүүс ирсэн үү? За бас яг манай тоглолтыг яг нэг Шангрилад хэж байгаа болохоор л ирж үзэж байгаа хүмүүс бас байсан. Тэ яг бас залуучууд бас нэг биш те зарим нь одоо нэг дөрөв ийм захирал ахчих юм уу те яг нэг юм. Амьдрал заа нэг сүд хизээч инесэн юмэр те. Айго энийд энийг яг л царып таа тийм хүмүүс гэх мэт те. Гэтэ яха бид нар өөрсдөө бас эхлээд нэг хүмүүсээ гой одоо халаагаад те нэг буу халаадаг. Тэ ярай хоёр амтарстайсэн билээ. Би нөгөө яг нь амрагийн панча хийсэн шүү дээ. Тэр үед дэр 27 онд хөн театр тэр. Тий. Оо за за. Мхэн тэнд ямар ирсэн? Тэнд чинь хамгийн төрөнд амраа гараад амраа бүр нэг ийн хүртэл нүтэд бас нөгөө ихний намынхан ирсэн байгаа шүү дээ тэнд чичээ. Уста нүтэд нүтэд нөгөөдөө галаад аа яа. Тгий явацсан шүү дээ. За за. Тэ танайх руу явсан шүү дээ. Харин тийм. Тэгээ манад ярьж бас нүдсэн. Тамрац мандах шүү. Бүр а Тин тийм нэмээ бас намын намайг. Ыний цараг байгаа шүү дээ. Тий. Зандаа хүмсгэн ингээд энэ ч бүр ингээд массаж хийхгүй бол болохгүй болцсон дээ. Тэгээ жахаа ингээд сэтгэл хөдлөн бодоо инийггүй. Аа намын стайл. Би багш үндээ. Тэ. Тэир. Би шилээ авчихаа. Алин зөгөр юм бэ? За. Харааны шил юм уу? Энэ нөгөө хараа яадаг одоо нөгөө хамгаалдаг шил гэх юм уу? Аа, зөв зөв. Шил зөөхгүй гэж шил зүйж байгаа. Тэгэл амаржингийн энэ дээр бол осн намын нэхтэт байсан байна те. Тий. Тэгид нөгөө амаржин чи манай намын дарга наар ирэн дарга ирэн дарга дарга байлаа дарга ирэнгээд гэсэн бохоггүй юу тэгсэн чинь би ингээд баама гараад би гараад тэгээнгүүт луу ганд том хаанын ингээд бүр амар хайж амж जेईई тэр хүний вирусы инелх ёстой юм шиг тий тэр хүний юм даргаг инелэг байл те би ямар тэний юм би өрийг атсанга айго өндөр юм хүлээлттэй таацаа өөртөө за энэ шунгирелаад амар гой шоо болох хэвээр те Тэгээд би давхар нэг бичлэг ингээм камерын мэмроод ажиллаа. Тэгээд яг тайзан дээр гараад би ихэндэ аамир сонив ингээд би нэг өмнө нэг ханид тусцсан байхгүй. Тэгээд халуураад нэг толгой соно ажиллахгүй байгаа шиг уулна ингээд нэг сайха урсгаад явцдаг. Тэгсэн чинь яг тайзан дээр гарсан нэг төгдрээ гацаад үг ярьжээс юм дундаас нь хаяад ингээд мартаа тэгээд оо хамгийн нээлтийн эхний хүмүүс бүр ингээд шууд фэйл болж байгаа байхгүй. Ачи би үгүй эхдэл чинь шүү дээ. Фэйлдэл тэгээд Тэгэхээр хүнээ дуудаад өөрөө барах зүхтэй гад. Тэгээд таасны ард очив бүр ингээ нүрээ дараад. Тэгээд би ингээ гертэ нөгөө оройн очиад бүр тэнчээс би барах ингээ зүхтамаар санагцсаар агаад тэгээд сүүл рүүгээ яхаа нэг зуу татаад нэг арай гайгу тайлан дээр арай гайгу болсон л доо. Тэгээд дахин дахин гарсаар агаад. Гэтэ гishtэ очиод би бүр Би өмнө нь ингээд яг ингээд яг үйлтгэл хөлдөж байсан байхгүй гэртэ бүр ингээд ачаа ойлаа тий бүр аамар ингээд комеди би өөрөөсө чадахгүй байм нэгэд өмнө тэгэж хөлдөж байсан. Тэгээ энэ одоо би ингээд бас ингээд ойлаа заа би нэр ягаад комедигийн юм сонин газар одоо тий амар сонин хүмүүстэй ингээд нэг буруу ингээд хийцэн. Яг манай өзддөг хүмүүс биш энэ тэргээд дотроо өөрийг амар тэгжээд тэгснэ хэвсөлтөй бөөлжөөд би бүр би бүр бөөлжлтэй хөлдөж байсан энэ одоо америтэн фейл мэдрэмж авсан. Тийм үү? Тийм. Гэтэ одоо ингээ бичлэгийн харангууд манай шоу бол гайгүй харагдаад байгаа байхгүй. Гэтэ тухайн үедээ би яг дотроо ингээ амери өөрийгөө аа боруутгаад тэгэхэд ер нь тэр үедээ айгүй тийм. Хаа сэтгэлзэн үед ингээ нэг жоохон хямрад. Тийм хямрад тийм. Тэгэ ягаад гэвэл би нөө комеди урлаг айгүй юм завхруулцсан юм шиг санагддаг байхгүй. Ийм ч харанхуу нөхөнд хийх юмстай байхгүй. Ийм комеди үчи яг нэг юм Тэ юм жоох юм панк ахс та орлог. Тийхтэй. Тий, ер нь жоох юм чөлөөтэй даад нэг намын даргаыг инелх тим орлог биш те. Зөвхөн юм цай гой чөлөөтэй ордог штэй те. Тэсэнд жий битэр ингээл баахан фэнси бүгд ингээл нэг гоё хувц өмсөв л ингээл нэг юм хитрхи юм ясслалын болгоод айгүй юм өндөр хүндэтгэлийн болгоцсон. Аа гэтлээ комедич энэ тэр нөө хүмүүс Яг ингээ тайзан дээр хичнээн өнд мондог хүн байсан ч гэсэн тэрийг өнд одоо юг гэдэг нь шоолч чаддаг л байх хэвээр байнах байхгүй тий. Өөригөө болон бусдыг даргах тий. Тэгэхээр сирис болоод ингээ хитрхэн тэгэ комеди урлгаас нэг жоохон яц юмсыг санагдаад бас нгоо үүний юуний төлпор басна нөлөөсөн бахтай тийм үү. Тахстай тоглолт байгаагүй шүү дээ тий тайсан дээр амраа ингээ автобусаар ярих талар ярьсан ч нөгөө хүмүүс нь автобусаар ерээс явддаг хүмүүс та нар ч автобусаар явдг байх л таа гэдэг тий тэгээ үн дэна арчин юунаас нь шалтгаалаа тий гэхдээ йолк шоог үзээр экх гэдэг би дотрахгүй гэж байл 2024 оны анхны дугаар томоггогийн найз аа 2024 оны анхны зочин болохооро юу би комеди үсгийн байгуулгах чинь мөн үү тийм үсгсэн үсгсэн үсгийн байгуулгач бата ирцэн байна баярлалаа самбаны самбаны шиноо님이 шиноо님이 манай ах ирцэн байна би эсвэл уса авраг сонгогдсон нэг юм болов хөөмэн чи белхүүснес доош яшид уурах сонгогдсон уу юм шүү таа өргөн бүдүүн өндөр намхан янзурын комедид гархаад байна үнний хэлэхэд би бол энэ хавараас комеди хийчихээ хийсэн тий тэрнээс хойш уур н ингээ ахнартай тий би син комедиан болсон тий намайг одоо томоко гэдэг их очих хөстэйсэн юуруус тех чааго Тэесай шинжээр 12 сард анх удаагаар таньцаад аа би батаг хараад атаком нэг комеди хийдик батагийн сонсчихийсэн та. Гэтэ батагийн комеди хийх хүний ховт бол арай дэндөр царайтай байгаад. Тэ энэ ч нэг ганц царай харддаг урлаг штэ. Оорлон ди ямар ч юм амра бит бит. Би титти юм байсан чи юм царайлал комеди явана гэдэг. Баасан бэнг гэдэг ургайхсан. А за баярлаа. Тэгээ. А тийм тэгэл ерөөс энэ чи нөгөө нэг ямар ч хүмүүс юм ер нь ол тэ хийж олно. Гол нь нөгөө инэттэй байх гэдэг л ганц шалгауртай тэ. Гэхдээ би ихтэй бодод биш. Сүлийн үйдсэн шүү дээ. Би анх 3 сард комеди хийе хийчихлийг дөрөн сортч ч лөө. Аа. Тэгсэн чинь яг ногоо анх коммеди хийж эхсэн өтөрч лөө. Аа. Нэг газараса Пянс сонирхогчдын клуб жийлээ нэг тийм үү. Сайн газар. Аа. Нэг ихээ коммеди хийгээд өгөөч гэд. Аа. Тэг өцсөн бохоггүй юу? Аа. Хаашаад эхний захиалга нь орж ирсэн. Тэг. Шот. Аа. Шот коммеди чирсо орхон минуттэй ер нь 20 минутанд дотор би боллооч тий. Тэгээ 20 минут би ярилэ шүү. Тэ яг араатдсан чи намайг таньдгийн насны хүн ч биш намайг мэддэг хүн нэг ч байхгүй. Зарим нь одоо ногоо гадаад хүмүүс байх жишээ нээ. За за монгол ил ойлгохгүй. Хүмүүс багаа. Тэ ер нь ингэдэг ногоо пянц дуртай хүмүүс чи айгуу маягтай хүмүүс хэдээн штэ. Ер нь одоо зүгээр нэг сонсох чиг бай. За пянзар сонсох. Би ч усэнцэгт олт тегэ. Тэр чинь маяг маяг үзтээ те. Тэ, бас гоё өдгөл таа. Тэ бүр өе яриад идэг, яриад идэг. Хин ч нэг ч нэхгүй 20 минут ярьж чагаад. Тэ би боохта утсан бахгүй юу? Тэнц сонсож байгаа юм шиг сонссон байна те те нэг. Мараг л тэгсэн. Тэгээд ерөөсөө хин ч нэхгүй ч гэсэн ярьж дуусхад ичихгүй аа хамс мөнгө наваад их ч гоодгийг ажил хийсэн юм шиг буух нь а бидний бас те мэрэсийн үүрд юм байл чинь бас нэг ажлын маа нэг хэсэг байгаа гэх юм те тэгээ энэ чинь нэг гоо заавал инээлгэн гэж амлаагүй шүү дээ бид нэр инээлх гэж оролдноо л гэж байгаа нэг орддгынха төлөө цали авдаг шүү дээ бид нар чинь заавал заавал тарилхгүй те те тайлч та дуртан нэг юм шиг үү. Тэгээ очоо гизэгдэх гизэгдэхтэй байж таа, тий. Тэг хүн ойлгохгүй, нэхэхгүй байл одоо тэ яах вэ гэдэг нь. Ямар ч байсан. Тэг, тэгэхэд имзэг имзэглэх яруусо хэрэггүй юм би ингэж бодсон. Тэгэхээр тийм. Тэдс эн тэдний асуудал ихгүй. Бидний асуудал шээ. Тэ тэр хөө инэн нүү байнуу, тий. Зарим хүмүүс анх нэгөө мана амраа байж таа. Комеди амраа, либерти амраа аа амраа манад анх ирээд мана шоуг үзээд Тэг ингээд нэг 10 хүн донд амра ганцаараа сууж байдаг ингээд нөгөө 9 хүн энийхгүй амра ганцаараа айвар энэгээд ингээд зэрс 10 хүн шиг энэдэг. А тий амражинт тийм байхгүй тий. Охиг урт тийм. Тий. Аяга чөлөөтэй тэгээд өөрөө тэр нэг а тэр энэттэй талын олж харддаг тий. Тий. Тэгэхээр нөгөө хүмүүс нь илүү нөгөө юу амра илүү хурдан хүлээж авдаг л байсан юм шиг байна. Тэгээд өөрөө их тийм нөгөө оо та ич санаа зовдгоо гэх юм уу тий. Гэтэл манай онц их чөлөөтэй шүү дээ. Тэгээд өөригөө илэрхийлдэг тийм. Гэвь тэг анх манай амра данда үздэг байж байгаа. А тийм үү? Үзэгч байсан юм тийм. Тиймд эрж үзд үздэг байсан юм. Тэгээд энэ нэг комэди юу болж байгааг тийрэй агай үздээд тэгээд дараа нь ингээд байн үздэж харна. Оо манай миний гэр амра гэд бид төрч нэ тэрүүгээр нь мэддэг. Тэгээд тайзан дээр гар л та энэ тийрэй. Тэгээд тийрэй анх опен майк дээр гарч ирэлжээс 15. Тий. Оо амра бид тэрэд юм шүү. Би нэг биксistaс тийрэй. Баянг орон цагаагаа. Тэгээ ягаад чи надад олтлого үгчдэг. Тэгээ би урилга авахар очихгүй боллохгүй гэж очиод идэг. Тэгээд одоо би 7 хоног болгон очитдаг байсан юм аахгүй юу? Тэгээд анх комеди чи 7 хоног болго шиний юм тоглохынгээд ойлголт тэг. Тэгээд одоо ингэдэг. Яг л адцаа юм сонсон шүү дээ би. Тэгээд тэгээд байжсэн чи ерөн би чатахын биш өгөө тэг. Би үнс би ч гэсэн нэг юм ба таав нэг багц ярьж чадна гэдэг. Тэ би би асыг энэ хэмжээнд чата юм биш л гэт нэг хийж үзье гэж одоо тийм хийж үтсэн те. Амгаа битээр адсан юм уу? Ай юу нэ те. Тэр яг тайцсан дээр ярьж байгаа хүмүүс яг их ором зориг өгсөн те. Би ч гисэн чадна гэдэг. Тэ. Тэ гой яг адилхан тэгэж ард ирсэн те. Тэгээд ер нь энэ open mic тэгээд А нэлттэй ингээд юм микрофон гэдэг энэ ойлголт ч яа өөрө их зөвхөн комедигаас гадна эн чинь өөрөө юм бас нөгөө бид нар өөрсдөө илэрхийлэх юм эрхээ эдэлж байгаа байхгүй те тэгээд яг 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 илүү нөгөө юм инэтмийн хэлбэрээр гаргаж байгаа ч гэсэн цаанаа бол бид нар асуудлуудаа ярьж гээд те ингээд хоорондоо хилцүүлэг өрнөж байгаа. Тэгэхээр бас одоо заавал энэ комеди урлаг бол но нэг зөвхөн инээлхээсээ гадна энэ ч өөр нийгмийн хилцүүлэг үүсгэдэг нэг тийм үүтэн байлээ. Одоо тийм одоо үр дагавар гардаг тийм. Тэгээ дэр үеэсээ нөгөө одоо эртний дэр афиний арчилсан афин отос тэргээл тий Грекийн сэтгэн гिचчнэр тэд нар ч юм ораторууд ярьдаг хүмүүс байсан. Тэгээ яриан дундаа заавал инээл инээлэгдэг тий инээлгэж хүмүүсийн анхаарлыг татдаг. Тэрхүү бол юм яриа л байл. Яр нэг тийм кино series-аас урчдаг тий. Тэгэл би бас сонсч байсан gitler хөртлөө comedy гэдэг байсан. Ингээд Аа зүг зүг зүг. Тий одоо нэ Ошин газрын пивны газар. Тэгээ нөгөө юугаа төр зэсгээ шөмжлээ л тий. Тэгжээд дээд. Хүмүүсий тадаад. Тий. Тэгээд Тэгэхээр эн чи бас эвгүй урдаг юм бай даа шүү тий. Ус төртэй хойхо одоо эхнээсээ бас араат ах шиг юм штен тий. Ус төртэй тий. Тий. Гэрээс ихтэй яхоо тэгэхээр я комеди гэдэг талаар нь бас хийх юм бол ихгүй орлог л та тий Би одоо комедид орсон хүний хөвт шүү дээ тий аа Батагаас Монголын комедийн түүх, өрнөл одоо нөгөө гарал үүслийг тий нэг зуруулгийг гэж одоо тийм самар аваад гэсэн болов яд цар хоог гэдэг юм ерөн хитэ оны үед аа яаж оо за ерөн станд ап комедийн хөвт тий за аха бүр соцвит бэс юм уу гүм үү Аа, а бэлг яахов? Тэний шиг зохиолчд аа тий. Аа 20 дугаар зуунд бол Монголд одоо шиг зохиолч хөгжчихсэн юм бичгээр. Ааха. Тэ хүмүүс ингээ уншаад тий. Тэгээд тий шиг зохиолчд маань бас өөртөө юу одоо юм аман шог тогтолт гэж бас хийдэг байсан баг. Аа зүг зүг. Аман шог тэгээд одоо энэ stand up comedy гэдэг би бол Монгол хэлсэн тийм аман шог гэдэг энэ одоо ог их таарат байгаа. Яг энэ уусай тэгээ нэрлэлцсэн үм. байна гэж ойл одоо тэр номноос олж унссан. Аа Монголын ерөө 2-р зууны Монголын шог зохиолын дээжсгээд ном байгаа. А тийм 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 яарч ийсэн. Тэр номн дор нэг зохиолч би ингээд яг өөрийнхөө шог зохиолуудыг нэгтгээд ийм аман шог тоглолт хийж исэн юм аа гэд тэр номн дор бичсэн байдаг юм байна. Тэгэхээр би тэндээс энэ аман шог гэдэг үг зүг юм байна гэж ойлгосон. Аа тэгээд ер нь нөгөө Монгол Аа бод Монголд бол одоо энэ инээдми одоо тий mm -hmm. э, одоо яг төлгөрүүд ч юм уу хооронда нэг нэг дайралцах гэж одоо mm -hmm. бас нэг юм юу гэдэг орлог гэдэг. Одоо юу аман тим бид нэ оломжсл гэм үү. Инээ дайралцаад би өөнийхөө одоо юуг шалгадаг тий одоо хурдан сэтгэх тэр дайрсан гэдэг. Батлах байхгүй. Одоо комеди батл. Тий одоо тэр нэгэ тэр олон төр явж ирсэн тэр халтар хөтө хон хинийх вэ гэдэг аль тий өөртөөх нь бодоо юуруу н бүр ингэ дис тий атак хийдэг. Тим орлогч байдаг. Тэгэхээр бүр Монгол одоо хилэнд бүр иштэр үйсэн энэ юу бас байдаг. Тим аман юм шог. Тэгээд юм бичиж баг үлдээдэг байсан учраас ягт чичгэн үлгэр тий. Тимэрхүү юм бас бүр иштэри үйсэн байсан. А яг нэг 2 дугаар зонаас хойш ингэ яг юм шог цохолэж хаадаг. А 90 он арчлын дараа бас одоо анхны тэр аттай бадарчин За тэгээд одоо нөгөө соср оромго аа өөрсчнө хин юм блэдэ. Чамын жолоо гээд одоо тухайн үед бас бацааяг байтэрэгэд тийм тайзан дэр ингээд өнгөө тэ юм юу ярьдаг одоо ер нь олим ганцаарчлсан юм олоолаж үжиглэх биш. Тим юу бол одоо за би энэ дэр зорч тэ яриад байхгүй. За тэгээд ихтер үйсээд ингээд хязгааргүй тэ аа юу байсан аман юу байсан мэдхгүй тэ аср их юм байсан бах тэгээд 2 дугаар зоонд бол одоо ингээд тэ 80 зам за би тэ 80 зам аа шог цохиолод байсан тэ цохилчд тэгээ тэр үед чи одоо хамаагүй бас ингээд тайзан дээр гараад ингээд ярьж болохгүй бас тэ одоо нас аа социализмын үе байсан баг тэгээ бүх энэ шог цохиолоода дандаа шалгуулдаг аа тэ хорон на намын янзэрэг хамаагүй нөгөө юуг ярьж шалж болохгүй тэ та дарга нарыг шаарлаж чадхгүй юм тий Тэгээд одоо энэ чи 9-р дан тий 9-р оноос 2 2010 он хүртэл ингээд нэг 20 жил бол яг тэр нөгөө эхлээд тэр азтай бадарчин одоо миний мэдхээр би бас сайн бас хийлж мэдгүй байгаа шв би ч өөрөө 92 онд төрсэн тэгэхээр би хүмүүсийн нэг нэг сонссноор бол энд бол одоо нэг эхлээд юм яг юм ганцаарчлсан төрөл байсан юм шиг байгаа Одоо соср арамгай одоо ихэснэр бол яг ганцаараа тий байсан тэгээд 90-ийн сүүлээр 90-ийн дондоо нэг баг нэг юм театрчилсан комеди орлог Монголд хөвсөн. Одоо 2010-ад он хүртэл тий. Тэр нүү энэ төрөө тий. Театрчилсан нэг productionуд тий. Одоо олоола тайзэн дэр байдаг тий. Тэгээд 2014 онд яг оо манай төг их хэлж байгаа юм л та. А за энэ нь бодохоор одоо тий театр гэж. Конне ди те. Тэ 14 оноос одоо 24 он хүртэл одоо манайх 10 жил болж байна. Тэгээ бид нар болохоор энэ болохоор 9.18 ийм евро орсон. Тэгээд нэг хүний те. Тэ энэ болохоор нэг анх удага ер нь ийм уушин газар насан туршичдын одоо ийм орчинд чөлөөтэй ярдэг юм ганцаарчилсан төрөл буюу одоогийн бидний энэ хийгээд байгаа нь стандап гэж нэрлээд байгаа тэ амн шок гэдэг тийм энэ одоо энэ 14 оноос эхэж эхлээд тэгээд анхдагч нь хийх юм байна анхдагч нь бол анх ол би өөрөө ганцаар эхэлжээсэн 14 оны 1 сарын 30-нд одоо манай за би чи одоо нэг биш хар барьж дээ амир 100 100 оройс ороогаасоо одоо нэгдгээр сар 30 тийм Харандрааны 1-р сарын 30-нд хамгийн анхны open mic show гэж хийжсэн нэ comedy show. Ни байр дэмдэглэх юм уу та? Тэг бид нэр 2 сарын 3-нд яа тэмдэглэж байгаа. Аа тийм үү? 10 жилийн аваа. Тэг танд өрлөг гавалтна. За. Тэг. Тэгэл манай ер нь 10 жил ингэ болж байгаа. Аа тийм дээ. Тэг тэгээ анх 14 онд яа ганц эхний үйлчэнд бас би өөрөө санаачлаад basement гэдэг юм яг юм одоо те тарбай нэг давхцартдаг юм клуб датар анх эхлүүлчихсэн. Тэгээд найзуудтайгаа ороод тэгээд ингээд өөрөө эхлээд ярих юм них байхгүй. Тэгээд open mic хэлбрээр би өөрөө зохион байгууллаад хөтлөд за гарч хөвгөлтөд түүх ярьж боллоо шүү тий. Одоо илүү юм чөлөөтэй нээлттэй байдлаар эхэлжээсэн. Тэгээд 2014 оны 9 сараас эхлээд манай чинь бэйги, дөрод хано гэдэр гээд энэ залуучууд орж иржээсэн. Тэгээд 15 оноос одоо тулгаан ганг а одоо харт өгөө те тэ? аа mm -hmm. тэгэл амра 15 оны 10 сар авцаа авч ирж ирсэн open mic mm -hmm. тэгээ бид нар ч юм дандаа нэг гоо 7 хоног болго open mic-а mm зохиогоод -hmm. тэгээд ингээд би нэг анх эхэлчих та бүр за нэг дөрв тавлаа болчих юм бол бид тэр ингээ гоё шоу хийж болохоор байна гэж боддгээсэн тэгээд 2015 оноос эхлэдэг юм аа шоу хэлбэрт одоо те нөлөөд тагс зарддаг болоод өмнө нь ч бол нэг нээлттэй бага өнгөө шахав байсан. Тэгээ таах авдаг болоод арай нэгэн шоуны хэлхэрт ороод. Тэгээ тэгээд яг тэгээ бид нар чинь ихэд ингээ өөр өөр газруудаар ингээл явбал Улаанбаатарын хэдэн уушийн газруудаар очиад те хаалгаан тагшаал би танаад өнөө ярьж болохгүй гэхэ өнөө өөрөө нэг 10 хүн доод ий гэхэл те. Хоосон өдөр 2 дахь өдөр ч юм уу 1 дахь өдөр хүн багтаа өдөр нь би нэг хэд хүн дуудаад ингээм open mic хийж болохгүй те. Тэгэл зарим зөвшөөрөл зарим зөвшөөрөхгүй Тэгэж. Тэг. Тэгэж явсан. Тэгж агад сүүлдээ 18 онд яг өөртөө клубтэй болоод 17 8 он. Аа зүг зүг зүг. Тэг. Тэгээд одоо 17-аас 24-д одоо нэг 7 жилийн өөртөө клубтэй. Аа. Ингээд явж байгаа. Зүг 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 зүг. Тэг. Тгээ клуб чи анх аа UB comedy хамгийн анх нээсэн гэж ойлгоцолхоо тий. Тэг. Тгээ тэрний сайш ингээд Тэндээсээ тий. Цагхан сайдаа. Аа. Тгээ цаашгаа ингээд гоё клубуд маань ингээд өгчөөд явж байгаа. Аа. Тийм тэгээд энэ бол угаасаа яг л одоо аа байгалийн үйл явц гэж боддог uh -huh. тийм энэ чинь нэг юм томроод тэгээд энэ чинь салаа салаалаад салбарлаад ингэж явтдаг sí. дэ? тийм аа тэгэхдээ бидрэ бол одоо ингээд хоорондоо холбоотой бие биенийхээ тайцэн дээр гарддаг тийм <св> маш их <св> эвтэн <св> найртай мөлий тийм ямар yeah. нэгэн дайсигнал болохоосгүй зүгээр л энэ чинь нэг комеди үүдэжтэй би бол яг гиби комеди клубыг зүгээр л яг хинэгний клуб гэхээсээ илүү зүгээр Манай Монголын хамгийн сайн комедиануд гардаг юм тайцаагаас гэж боддог. Тэг. Тэр хэлбэрээр нь хатгалгыг зорж байгаа. Тэг. Хойлоо би өнөө Ох мог. Пайрса. Энэ Митя сайдр гэдэг манай Япон иондах байгоо YouTube-д чисэн. Үтчихсэн. За. Сайдр дуртаа шүүд. Баярлалаа. Дуртай. Би бас үтчих. Ханпай игэт. За. Энэ болохоор нөгөө хатгаалагч бодсоохоо. А энэ уус болохоор Тим отоёнд өсөмөлли. Капай. За кампай. Аршааны ус гэмүү. Гадрын гүнэс гарч ирсэн ус. Хм. Японыг ийм монда надаа яг гоё гэдэгтэй. Би анх 2004 он Японд анх отовоо очиж ирсэн яг. Манай ээж сордөг гэсэн. Аа тийм үү? Тийм, докет сордөг гэсэн. Хм. Ээж чи ямар жийлхэр шүтний нэртэй? Аа. Тий. Тэр үед анх отоога гадаад очиж үзээд Тэгээд анхны олс маань Япон байсан. А тийм үү? Удцсан үү тэнд. Тэнд нэг зоны амралтаар очиж. Аа. Тэгээд юм хойго хой ундаанууд ингээд уугаал тий. Аа. Японы ингээд ерөөсөө тэг Японд анх очих чинь багыг юм хар гаргийн орхонд очиж байгаа юм шиг тий. Шал өөр өртөнд цог юм чинь. Нээч чи юуний шүдний эмллийн нэггүй шүдний юу лээ? Анага ямар Токиогийн TMD үү гэд Tokyo Medical аа Tokyo Dent Дин dental medical бид аа тийм ди. Ачааны мээс. Ачааны мээс бодлол төрэд ихтэй. Тэ. Тэр бодлыг бас тэр бодл төр бас зөндөө очиж исэн. Тэр гоё газар байгаа ч тийм би. Тий гоё. Яг нэг голтой дундуур аа тий. Тий голтой. Тэгээд бахан хөгжмийн юу те дилгүүртэ гитар митар те оютны годамж. Аа. Аа. Тэгээд тишгээ тэнд банайд суртдаг гэсэн. Тэгээд анх Японд очиод нэг гоё гоё ундаанууд Аа. Бомьч я юу юу байдаг бөл ийм гоё ийм нэг гоо 10 yen-ий нэг ийм мөсөн ийм юу морочон байдагснаг их цэхир өнгтэй 10 yen гэж. Тэнийг амар том амттай ингээд байх үүхтэй зургата. Тэр мөрө بغдаа яг ингээд нэг гоо бид нар ч ингээд заоснууда цоглуулж байгаа тейд Японд тей. Дэлгүүр доошогоо юу баг слат бай тээ бас. Бас шоколадтайсэн аа. Тэр модон дээр ингээд зург гарад ирэх юм бол дахиад авдаг ч. Оо ямар гоё юм. Тэ тэгэл Японы гойгой бүтээгдэхүүнүүдийг одоо тухай утга яажсэн тэгээд ийм ер нь дуртай ш та оо. Аа. Яг юм сайдер майдер одоо энэ нь одоо их чанартай байдсагтай ер нь бол. Баялла. Цаа. Реклам хийх юм бол тэг. Тэ одоо нөгөө 14 онд анхны комеди хийх тэ мэдээж комеди ямар юм бэ гэдэг нь одоо мэдсэн тий. Гадаад ин комеди юм тэр тэс уцсан баг суд лж одоо би бол оо фенэсэн хиний а тэ американ каммити их үздэг ютубер оо анханасаа нэг 2006 7 7 оны үед төлөө YouTube YouTube-ын дөнгөж гарч ирээд тэрэн дээр нөгөө нэг юм жижиг юм клипүү цацагдчихдаг юм горасл питерс кат вилиэмс те дев шипал өөрчэн тэгэл кевин харт те тэгэд би нөгөө багаасаа Бас нэгэт Америкийнго кино, кино, бүгэлтэн кино үзэж бас өссөн баталгаа, англи хэл ер нь гайг ойлгодог. Тэгэл яг яа наавчлаа. Бас одоо нэг гоо. Энэ чепапхоо ч юм бас dortтай. Ер нь хилийг бол гайг ойлгож ирсэн л да. Тэгээ үзээд ерөөсөнд Америкт очивол энэ нэг комеди гэдэг ийм нэмийг үзсэж үзэх юмсан те. Ийм одоо гоё чөлтөөт ийм яраа Монголд байдаг болосоо Пүс тэгэж хүсдэг эсэ. Тэгээ нэг Монгол хөөтөж одоо Америк очиод одоо MBA-ийн тоглолт үзэх те. Аа. Одоо Америкт очиод төшөө одоо ягдгаа дорт та дуучныхаа тоглолтыг үзэх юм уу. Одоо гой гой газарудаар очих очих гэсэн тим үрэлттэй байдаг. Миний мөрөөдөл болохоор ерөөсө тэр нэг comedy club-д нь очиод дотор нь ороод үзмээр байв те. Эний яаж ажилдгийг үзсэн. 13 онд а а тухайн үедээ болохоор би ч нэг Cristelia Аа, Todd David of, Urchin, Dion Cole гэтэргээд яг л Лос-Анджелест хот юм бас тэр авийн комидианууд. Тэгээ, Live Factory гэдэг клубт анх очиж үдчихсэн. Алдартай клуб л тийм. Сайн сөүлт Dreamshot-ийн шинэ дугаар гарсан шүү дээ. Аа, Netflix-т тийм. Өчгдөр орой үзсэн шүү дээ. Үзсэн оо. Тийм, Dreamer гэд. Тийм, хамгийн сүүлийн хэсэг нь амар гоёогас. Тийм, мөрөөдлөө ярьсан тийм. Мөрөөдлөө яриад мөрөөдөгч байх тухай ярьсан тийм. Тийм, тэр нэг репор залууг ярьт нь штэ репор залуу юу нэг дил назэк тиний тохоо ярьсан штэ тий тэрний шогнөстэй айварсэн те тий бас гоё мессежтэй тий тий аймар гоё тий мөрөтөхстой гэсэн тий мессеж өгсөн тий тэр их чинь тий чи яаж ийм шог олгоод ярьж чадчих джин аймар гоё тэр дэв шапалын яг тэр нэг тайзан дээр сүулт нэг ингээд яг тэр тэр дримергийн сүүлийн спешлтер яг сүүлд нь нэг ярьж байгаа шүү дээ би нэг тайзан дээр ингээд юу бичсэн чинь доор хөвжм яваад ингээд аам фейлцсэн гэж ирдэг швээ тий бид тэр клубт нь тоглосон шьт. Аа тийм үү. Тий 22 оны 12 сард Сан Францискогийн Broadway Studios гээд яг дэшийгэ хоёр давхарлоо гараад тэр тайзан дээр яг Шаппелийн анхны спешлээ бичижсэн тайзан дээр нь бид нар ярьсан аахгүй. Монголчууд та Бэяриа Сан Францискогийн монголчууд тоглолт хийсэн дээ том бол биш юм билээ те. Тийм том газар биш. Тийм. Гэтэл тэр нэг 150 хүн асуу да. Өлөө. Тийм тэр хавцаа нэг. Дев Шапела уустаа. Надад бол үнөхээр юм бурхан шиг. Аа. Тийм шүү дээ. Комедигийн хувьдал. Тийм комединуудын донд бол ер нь маш хүндлэгдсэн юм. Тийм. Элегант тийм бас нөгөө цэвэрхийн логик гэн айн хурц. Хурц л. Гэхдээ бас юм танхаа те. Гэтэл бас бүр танхаа биш. Ингээ яг нэг А ойл да тэгээ Шэпэл шоу гэдэг маш алдартай шоу тоо. Тийм. Тэр энэ бас. Тийм. Шэпэл шоу гэвэл тэг юу юм юм бэ? Конт одоо ного жижиг тийм. Тийм. Зохиомж жижиг юм зохиомжтой байдаг тийм. Өлгийх тийм тийм. Ахаа. Тэгэхээр comedy бол одоо бас яг тухай үед би тэгж одоо дуртай үзэгч дуртай Монголд бас нэг ийм чөлөөт урлаг байгаасаа тийм. Үзэх юмсан би одоо үзэгч байдлаар үзэх юмсан гэж үстэгсэн. Тэгэл ягаад чим би нэг оролдод үзвэл болохгүй одоо тэгээ амьריקд очиж үзээд 13 онд очиж үзээд тэгээд үнэхээр яг юм боломжтой юм байна гэж бодоол. Тэгээд яг жилийн дараа ажилласаа би телеудд ажиллаж చేсэн тухай байта. Аа зөв зөв. Би телеудс те. Тэгээд тэндээсээ гараал яссан л да. Эхэлсэн те. Аа. Япони арьс арчилгааны цогц бүтээгт хүн Beauty Japan Cosmetics. Тэгээ Монголд а одоо коммэди хийх хэв чи хөллийж авах тал нь аа бас нэтиж одоо нэг шинэ юм их мэдхгүй байгаа болохоор их хэцүү байх гэж бодотлох юм. Би нэгого сонсох нэ амра аа юу лээ? Амрач анх нөгөө Аа, юу мондер? Аирш папдэр. Хм хм. Комеди хийж хат хүмүүс нэг стакан интэр, шилмил интэр шидчихсэн. Ти, нэг пивни шилэн интэр нэг иржсэн шөө. Манай ханооро амраач энэ бүр нэг танцаа урагдтал нэг залуутай баг зодолдоод. Оо, тийм. Нэг үзэгч залуутай тий. Нэг тийм болжсэн. Тэгээд аа, тий анх нөгөө нэг юун дэр байсан болов гэж бодд энэ нөгөө Бид нэг их ингээд тайзан дээр нэг микрофон бориод ингээд ярингуут хүмүүс яг энэ одоо хөтлөгч юм болоо, дуучин юм болоо яг яах ч аргагүй л гэдэг. Ямар зоригтой юм тайзан дээр гараад ирцэн бол гэж ойлго. Одоо тийм нэг коммитийн ингээд ярьдаг те. Хөө ингээд шог ингээд хүмүүстэй харилцаад нэг бол одоо ингээд номер үзүүлдэг хоорондоо жижиглээ те. Аа тим юм гэж ойлгоод өгдөг. Аа гэтэл нэгэн хүн зөв За танер юу вэнгэ өөртөө юм яриад те шууд үзэгчд руга хандаж ярьдаг энэ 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 ихтийн юм нөгөө юу хэвсэн юм шиг байгаа ихэнтэй ойлгомжгүй яг яах гээд бол те архичид энэ залуу шиг интэргэт те нөгөө шоглол дээш шууд те тий шууд одоо нөгөө үзэгчтэй тэр шовондоо оролцдог юм а те юм найзууд одоо хоорондоо ярьж байгаа юм шиг тийм тэр тасаагу тий тэгээ давхар бас нэг өн нэг ингээ микрофоноор олон хүний дунд ингээ одоо жишээ нэ гэр бүлийн дотн те сексийн сэдвч юм ө те иймэрхүү юм ингээд ярингод хүмүүс ингээд яа юу яриад байгаа вэ те гайхдаг гэсэн ягаад энэ секс яриад байгаа те олон нийтийн газар гэдэг тийм одоо 10хан жилийн өмнө шүү дээ те Монголд ингээд яг тийм юу нөтэй толгорч ийсе одоо тайзан дээр нэг ихч микрофон болоож аваад Монгол залуучууд ингээд ярьж болохгүй өдөр гэ те бидэрт ингээд сургаал ингээд соргаал байлта те А тиймэрхүү тийм нэртэй бол толгордаг аа залуу хүмүүс нь болохоор оо наачиста ваа ямар сони тайцан дээр ингээд боог ярьж болтыг юм уу те гайгүй юм сонирхолтой те тэр нэг илүү нөгөө нэг юм юу гевдээтэй гэм шиг одоо хүмүүсийн тогтсон хуучинсаг ойлголтыг нэвдээт ингээд цоо шин нөгөө нэг ингээд аа зөв зөв фрэш байсан юм шиг оо тэгээд зарим хүмүүс нь ойл зарим хүмүүс нь их сонирхож хүлээж аваа те тэгээд ер нь бол залуучууд бол дэмжил дэмжл бид нэгэд гараад ирсэн. Тэгэхээр Монголд бол 11 оны үед чи 15 6 оны үед чи аа сикс ярих одоо ного аа боо шоу ярих чи. Айгуу шинэлэг шинэлэг үзэгдэл байсан биз дээ. Тий. Одоо тайзан дээр жишээ нь аа яг хараалын үе гэх юм уу те одоо үе тийм тайз бол тийм ариун одоо алтан тайз гэж одоо хүмүүс хөндлөлтөг байхгүй. Аа зү зү зү. Э урдгийн хүмүүс чинь те алтан тайзнаа одр гэх тээ тэр тайзнаас ингээ муу үг унгаж болохгүй те оо оо тэр болохгүй сэтгүү гэх юм уу те тийм ярьж болохгүй гэдэг нэг тийм бичигдэггүй дүрмэн байсан с тэр дүрмийн нэвдээ ячихгүй үү тэр уушийн газар п п уугаа суудаг юм чин те яаж инехш те яачих нь шинэ орой ихнер чин ингээд байна үү тэр гэж те гэх тиймэрхүү юм чин өөрөө тэр алтан тайз гэдэг ойлголтыг эвдээ зүгээр нэг юм зү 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 тийм <гэр>, тэр тэр хиндэ бас юу байсан юм шиг баа ойлгомж. Гэхдээ бид нөөс тэрэндээ их хөлтэй байсан. Mm -hmm. Дуртай энэ орцтой дуртай байсан. Угаасаа team юм ийм ярахад initтэй байдаг. Mm -hmm. Тэрийг мэдчихэж байгаа учраас тэгэл а, тэрэндээ их хөлтэй байсан л mm даа. -hmm. Боож өгөөгөө. Зөө зөө таслах. Тэгээд отов л одоо миний аа одоо нэгэнд одоо ахнарыг дийч ахнарыг а нөгөө хоочи а оч үсэг өөрө тав хичкл өгөө. тав хичкл өгөх юм. жаахан уух юм л тоо. нөгөө тим юу гэдэг нь вэ? яама гацай бат моо коев гацай мэг юмс биддэг болж байх. зүгээрш энэ чинь те хоёр дахь хэлээр ярьж чараа. юу гэдэг вүлэ? одоо нөгөө тим та бүхэн юм дээр ирэх болохгүй юм их чинь эвдээд а эвдээд одоо нго шин сэтвийг оруулж ирсэн бол одоо л тэр одоо нго шувтаа ингэж боо шоо хийчихсэн юм шин бишээч тий шин бишээсэн тийм үү хараа л юу хийхээнийг одоо тий бас хууч юм болоог үү хэвч хууч ддаг юм байл энэ тийм тийл ихдээ нэг ингэж Зарим хүмүүсийн хувьд бол ингээд май оо май оо юм хэмээ хэлбэр болцсон. А яас тийм. Энийг ярчихвал хүмүүс энийх юм биен гэсэн юм бас харах надад бол харахтаад байгаа. Тийм байдаг байдаг тий. Дээрээд гэх юм гаднах хэлбэр нь тий. Ахаа. Секс ярвал инээдтэй. Комеди гэвэл зав секс ярих хэрэгтэй. Тийм яруусо биш. Намаг бас нэг хүмүүс чамер секс ярддаг гэд миний ярианы одоо нэг хэдин хувинал тий. Ахаа. Эхний хэсэг ч гэдэг юм у тий. Тий нэг ер нь бол 50-с баг байгаа. 50-с баг хоорондоо ярьж байгаа. Тэгээд А ти ер нь бол ингээ багсгцэн гэх юм уу? Тэ. Угаасаа энэ чинь нөгөө нэг тэр юга өнгөрөж чиж байгаа юм байна, тэ. Үе өнгөрөж чиж. Тэ дандаа юм бас амьтэн шиг аа үүрчлөд, үржих тод тэ. Одоо нэг хэвэн дээр бол байж болохгүй мөрийг надад бол санагтаад байгаа. Одоо бид нар чи өдрө алга шинээр амьдэрж байгаа юм тэ. Аа нөгөө хүн нэг гол 2 удаа хөлөө дүрдгүү гээл тэ. Тэгэл тэр гол урсаал алга болсон байдаг тий Тэр хүнч өөрөө өөр болсон байдаг гэх шиг нийгэм бас өөр болсон байдаг яг өнөө цаг хугацаа ер нь бол ингээд өөрчлөгдөж байгаа. Ер нь их юм өөр коронавигоос хойш ч гэсэн тий ер нь хүмүүсийн сэтгэлгээ тэгэл өөр юм юм их өөрчлөгдөж байгаа гэж тий бодоод анзаарад байгаа шүү дээр нь тий илүү хүмүүс илүү хисүү болж байна тий илүү одоо ухаалаг болж байгаа хэрэг шинж надж байна тий тий одоо нэг шин сэтэв за Аа. Ваа. Икгай гэд. Аа. Үгүй ээ. Хм хм. Энд бас байгаа. Энд энэ бас. Тийм бэ. Энэ одоо сайхнаас нь шүү дээ. Одоо манай Beauty Japan Cosmetics, Batach мэд чаа, Beach мэд чаа. Би одоо хамтарч ажиллаад удаж байгаа хөх одоо жигвар он болчих юм. Аа, ангуучин эм зурхтай Икигай гэх юм өөртөө бичлэг олон зургууд зүгээр гарч ихилж байгаа байхгүй юу аа икигай гэдэг үг чи япон үг тийм багат одоо би шууд өөрөө урчлуулах юм бол утаг юу юм бэ өөртөө утаг уучтай амьдрах м хм өөрийн олсон амьдралын утаг учрах гэдэг аа Одоо яг тэр дортой юм а хийгээ те. Яг одоо зүрх сэтгэлээ амдэрлаа ингээд зориулаад тэрийг ингээд тэрнийхаа эзэн болоод юм а те. Яг ингээд бүр ингээд одоо лаг тим юунадэдэжтэй Японд ингээд нэг юм стрит фуд яг тэрийг олон жил хийж байгаа те. Тэрийг өдрөд болгон хийдэг өөрө ганцаараа ажлуулдаг тим хүмүүс идэгчтэй те. Тийм. Тим юм ч юм уу одоо яхаа зөндөл хүмүүс байгаа л та те. Тийм. Гэтэ яг териндэ бүр ингээд орцсон тим. Тийм. гэж ойлгож байна. Аа. Бас ажил мэргэжлтэй бас шууд холбоотой биш үйлчлэл. Одоо ялангуяа одоо сая коронавигийн үед гэсэн шүү дээ тий. Коронавигийн үед чинь ихийн хүмүүс гэртээ ганцаараа ч юм уу гэртээ одоо гэр бүлийнэр байхдаа би ч одоо юу зурж амьдэрч исэн болов гэж бодсон гэж одоо таахгүй юу? Тэг би ингэж коронавигийн үедээ юу хийчихсэн бэ гэсэн чинь Кент хоол моол амар хийж хэв ч гэдэг. Кент хоол хийж ихлээд тий оо би ч хоол хийхдээ им дуртай байсан бэ гэдэг юм уу тий. Аа. Тий айлын оо YouTube их үздэг оо би айлхэлт их дуртай байсан бэ гэдэг юм уу тий. Өөрийнхөө аа бас өөрө юу хүсэж байгааг бас тэр хүртэл анзаарахгүйсэн биз тдэ энэ дүү зав ууж гэдэг юм уу. Тий тий. Ярен дэлхийд <корона> нэг төрөө тийм байсан бага тийм. Uh -huh. Энэ коронигийн хөл хорой энэ юм бидрийг яг нэг зогсоогоод аа. Яг нэг өөртөөгөө нэг өөрлөвгээ нэг өнгөж хараад тий. Тэгэх боломжийг бас олгосон баг. Тий. Тгий бодохоор одоо сайн нөгөө 14-өнаас Монголт аймгийн хатагаас тэнд яг комеди хийсэн батаа, Жахан батаа штт одоо 20-нд хэдтэйсэн, 20-той чд. Тий. 22-тээсэн. Тий 22-т байсан. Баттай чин тэр үед аль хэдийн тэр ихийг аяга осон юм шо осон байсан юм шо гэд. Аха. Батагта даахгүй. Аха. Тэгэхэр чи яг ийг гэдэг үгний ха Тий, тий. Би бас яг ойлгож байна. Аха. А яг тэр отог учир аха гэдэг талаас нь. Тэ отог учиртай. Миний хувьд бол отог учиртай байсан те. Одоо энэ бол ихтэй зөвхөн комеди хийлт бүх хүмүүст те. Аха. Өмнөр чин бүгд л энэ бие тэгж байна шүү дээ яг нэг а энэ амьдралц зүгээр л одоо mm -hmm. ямар ч утга учиргүй төрүн те бид нар нэг юм төрөх ихтэй төрөх ёстой болоод л ингээд төрцөн байгаа те ингээ байж байгаа те ямар нэгэн шалтгаанаар за mm -hmm. ээж ааманд би энэ тайрта мэдээс те та? ингээд mm -hmm. ингээд гэхдээ тэрний цаана бас яг энд ингээ амьсглаад амьдраад яг энэ цаг үед яг энд байгаа нь mm -hmm. ямар утга учиртай юм те би гэж юм би юу юм те яах гээд байгаа юм гэдэг энэ юм бол амьдралын одоо хамгийнл чухал те яг хүний яг чухал асуултууд гэж би боддог. Тэгээд а одоо миний хувьд бол яг тэр юм маань одоо би өөрөө нэг тийм нөө мэдрэмжэндээ их тийм нөтгдөг гэх юм уу. Тийм багхгүй. Тэгээд юус ингэж хиймээр санагтаад байв л яг тэрийг би дагаад хийчдэг гэх юм. Ухааны Тэгж охан нарын гэдэг юм байвал гоёоч бодсон ч гэсэн тэг ил таахгүй бол хийхгүй юм. Тэг. Жий гэмүү те заавал одоо энэ комеди хийх гэдэг ихтэйс комеди баян болох гэж бодог баг гэж одоо бододог аахгүй юу. Тэг. Нэгч баян болог л те. Тэг. Тэг ер нь яг уртлах хүнийг л инээлчих юмсэн гэж боддагсан. Яг энэ хүнийг л инээлчихүүл өнөөдрийн миний зориг ингээ биэлээ те. Тэрнээс биш би одоо ингээ л өөр юмд нь биш те яг тэр гол инээлгэж чадчихнаа инээлгчингэд о... би тэндээс аа гайм аа те та ч гэсэн одоо тэр мэдэрдэг ах те тайсан дээр инээлгээд тэгэхээр энэ энэ өөрөө их тэр сайхан мэдрэнг бостыг одоо аа одоо инээлгэж байгаа өөрөө тэндээсээ кайф авч байгаа те энэ бол их гой одоо мөнгөр үнэлэх үнэлжгүй тийм мэдрэмж аа тэгэд за би инээлгэдэг олчлаа те аа тэрний дараагийн утга учир нь юу вэ өө юу ярьж инелхвэ те ааа зүгээр нэг нэлгээд ха ха хагээд толгоно хоовоосанд ингээд киртэ хариулсан аа цагийн гарч штэ тэр хүн бас ирээд те бид цагаар зарцуулж байгаамчин тэр хүнд нэг бас нэг гой мөчмөр штэ яахоо хамтда тэр имийн гой бүтээлцмэр вэ аа гэдэг талаас нь бас илүү цаад нөгөө нэг отог очир те үг гэдэг чинь ерөөсөө одоо дэлхийд тэр хамгийн хүчтэй зүйл те бүх хуул хуул үгээр л бичигдэж байгаа те уг гэдгийг бид нэгээр тоглож байгаа. угээр үү... үү. бодож байгаа. Тий, угээр бүх юмыг ойлгож төсөөлж байгаа <coughs> тий. Бидний ертөнц л үгнээс бүтсэн. Тэгэхээр <coughs> энэ нөгөө үгийг аа би одоо энийг илүү тийм нөгөө цаад аль олох deep байдлаар нь одоо бодох одоо хичээдэг юм одоо цаана би одоо зүгээр нэг ха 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 хи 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 гэдэг юмхээс гадна тэр хүнийг нэг жоохон ч гэсэн яачих юмсан тий. Бид нар тэр асуудлаа хараад тэндээсээ нэг шийдэл олох ч юм уу те тэр асуудлыг одоо нэг асуудалт ингээд айгуу deep handаад гээчтэй те ягаал одоо яа утаа хийхүү бай н оо гэд ингээд dealdэд тэр ялагдаад диштэй тэгэхгүй тэрийг утааг шоолох ёстой байхгүй бид н ягаад утаа гаргаад байгаа н те зөвөр долоохон хоногкол утаа гаргаад байгаа те ингээд ингээд нэг тэр юмыг ойлголтууд нь айгуу энгийн болгоод шоолоод ингээд чичгэн simple болгочих юм бол Оо энэ чи яа мэл юм бэ ш тэгээд тэр юугаа засах нь илүү амар байтив болов гэж. Тэгэхээр үг гэдэг бол бид нүгээр тоглож байгаа учраас маш их оо та чухал. Тэгэхээр масай бодох хэвээр тэгээд хариуцлагатай гэж боддог басан. Тэгээд отол учрын цаанд энэ хариуцлаар бас өгтв те. Отол учрыг ойлгож байгаа бол тэр их оо ямар нэг асуудлыг олж харсан бол тэр их шийдэх хариуцлагатай байдаг гэж би бат. Тэр хог хевтж байгааг харсан бол зүгээр өнгөрч болохгүй те заавал ч го тэр тэрийг би шидэх чадлтаа байгаа тэрийг хийх хэвээр таа, сайн сайхны төлөө хийх хэвээр гэдэг. Цаашда одоо үүр нэг тиймэрхүү отог очир боддог гэсэн. Тэгэхээр энийг нэг хүмүүс маань ямар ч одоо ажлын талбар дээр тээ бас байж болох юм болов. Тийм. Их ч ийг аа тэгэд тэрэндээ өөртөө тэр гой отог очирыг л олох хэвээр гэж боддоо. Юу ч ийж хэлсэн тээ. Отог үүртэй байгаад одоо аа Ти хэн юу яд го хүүхдүүдтэй батжийн гурван хүүхдтэй л үү? Тэг гоо. Хүүхдтэй харьцахдаа хэр оо комедиан байж чаддах вэ? Аа, яг сайн байж чаддгаа мөн аа гэдэг. Тэгтээ яг юу аа хүүхдүүдтэй яг гоо тоглож нэг нэг хөгжөөж А та үгээр ингэж тодорхойдчих тээ. Тэ тэр үг ингээд нэг оо нэг айгуу тийм фан одоо ингээд инэттэй байгаа аа тэр юуныг ингээд тархинд ингээд гой ингээд хөвжөөд байгаа бас тэр харагддаг аахгүй. Ингээд ангаа ярьж өгч юм го тээ. Темирхэн юмнэр тэр хөөхт ингээд тархинд тэрийг төсөөлөд инегээ тээ. Тэгэхээр тэр талаасаа үзэгч хийх хופтаас агуу үзэгчтэй байгаа зэ. Тэгтээ тэгээд нөгөө нэг таадаг үл тээ. Оглоо моглоо таагалахгүй л тээ тэг тэгээд яхав бас одоо илүү хүүхдүүдтэйгээ цаг зав гаргаж тээ яхайг одоо бас дотороо бодч чаддаг. Тэгтээ нэгэ ингээл ажлууд гарч ирээл тээ. Ер нь бол бас залуу ээж аваад бас яг тэгдэг юм шиг байна. Яг нэг хүүхдүүдээ үсххийн хажуугаар бас ажил төрлөө бас ингээд авж явьж идэг тээ. Тэгэхээр бас аль болох нэгэ юу яхах вэ? Би ихтэй тийм аамар саа ав гэж өөрийгөө бас хэлэггүй. Тэгтээ ба сайн аав байхыг хичээдэг. Beauty Japan Cosmetics. Би бол сайн аав эйдж байхыг хичээгээ тэрхгүй одоо нөгөө би ч хөөхтийн ус гээ дууссан хүн шүү дээ. Аа за за. Аа отоо бодгоо. Отоо хидтээ. Манай ахын чи 22 те. Оо за за. Тэгээ бид нөхөр бид теэр чи эмээ 2 болцсон. Оо за за. Тийм баггүй юу? Тэгээд отоо бодхоор шүү дээ. Ярууса сайн аав эйжтэй байх гачич ямар ч хэрэггүй мილээ ерөн тийг нөгөө ерөн ингээд бодож хийх хичээх хэрэггүй гэж байна хичээх л хэрэгтэй л дээ одоо сайн аав ээж болох гээд хичээнгэ гэдэг чинь чүчгч юм байхга хичээж ягаадаг тань штэ ерөн ингээд тухайн хөөхт юу хийхтэй вэ гэдэг нь одоо ботоод би чи айгу ятаа эсэнтэл та нөгөө дүмүүжиж болоход чи би чи сеньл ий гэсэн багхгүй юу аа нэг Монгол хүн тий суужгаагад хөөхт гаргууда шууд салцсан. Тэгээд аа тий айго сөний төөхтэй тий Япон салцсан багхгүй юу. Япон сайлангууд тэрийг орхит ганцаараа хөөхтөд авалуулад Монголд ирсэн багхгүй юу. Ингээд зүрөөд маргад тий тэгээд ерөөсө би ч хөөхт гаргаад ажил мэндэл байхгүй юм чи. Ман наах ин чи дүнгүйч ой хөрсөн ч илүү хөрөөрүүч илүү том байсан гэж. Тэг авч ирсэн мөнгө нь 900 доллар орчим юм. Аа. Яаж амьдрахын мэтгэвгүй. Ирсэн шүү дээ те. Аа. Тэхээр өөрөөр юу сайн ийч аа одоо сайн ээж мэж гэсэн одоо адиач байхгүй заа ёо одоо өнөдөр яаж аваа явах уу тийе яг юм тийе тийе манай охин чинь дөнгөж хилт орох гээд итих амар хацгаа хилтэ япон ээж тийе монголд амьдраад итдэг тийм охин чи одоо монголд нэг яаж нэг юм шинэ ааа төрсо өдрөн болчих итдэг тэгээ мөнгө авахгүй хүүхдийн төрсо өдрөр юу ядэн штэ одоо нөгөө нэг таалхаа Кекс нэг завсар одоо юу гэдэг вэ? Тапполон биш. Мөнхи юу? Кекс. Тим ного кекс миксинг. Жахан у тим тим тэтдик. Тим юм авчих. Охиндоо лаа мондлац ч өгөөд. Тэ. Тэ энэ чи тортч ти гэсэн чи манай ахин горын настай жилэн гэмээр баярладаг аахгүй юу? Хите ного ярьтаа аахгүй. Ээ ч н а одоо эн хэрэг мөн цоохоё надаа тийм том торт авч болох чадахгүй юм гээсэн чи зүгээр шүү дээ тэргээ те аааа жаахан зүгээр шүү дээ тэргээ те тийе ер нь ингээд аа сетдэр хандх одоо мөнгөтэй бай одоо байх мэдээчтэй хэрэгтэй ёстой бохоо юу эйж аавын хариуцлах те аа юмар дутаах тийм сайхан биш гэх те Эцээд гэхдээ юмар дутсан ч гэсэн те оо чин сэтгэлээс оо хөөктиг ойлгоод ойлгуулад явхад бол тэр мөнгөти мөнгө бол нэр юуч биш юм бэ тийм болохоро сайн аав ца ээж болхийг зорхон нэр хинт ч хэрэггүй өнөдөр оо яаж энэ хөөктийн асуудлыг яаж миний асуудлыг оо ного Юуи та яаж хандаж явах уу гэдэг юм. Хариулах нэг чухал юм болов уу? Тухайн үед бодсон. Гэтэ одоо бодхоор мөнгөтэйсэн бол бүр гоё байсан. Аяга ятгах гэдэг. Тэр үед бага гараад байсан шүү дээ тий. Өөр одоо яаж байх вэ син тий. Тий тий. Угасаал тийм байсан. Тэгээд одоо би чинь бас яг дөнгөж комеди яг ихлээр би ажилласаа гарцсан тий. Ямар ч цалингу, орлогогүй юм байдсан чи манай найз хохинд жирэмсэн болоод. Аха. Одоогийн хинрүү. Тий. Гэ жирсэн болоо тэгээд а тухайн үед бас ингээд манай аав бас яг ажилласан л та чи одоо яах гэж юм төлөвлөж чи чи одоо аа болох гэж чи те хүний хүүхд одоо ээж болох гэж байна айгуус тийм юм ярьсан л та хатахан Шо, тий шолоо ха ярьсан тэгээд тухайн үед би яг яагаад чи би одоо энэ комедига одоо юм болгоноо гэж аавда амлаад те ингээд баг ингээд бит хоёр маргалдаад Ани тэгжсэн. Тэгээ. Аа, тийг тэр тэр үед л ерөөсөө яг аа урд тах ажил те юм хийг зорьсон юм дааг бас 100% өөригээ зориул. 200% өөригээ зориул. Тэ. Тэг яг нөгөө хүүхд төрөл. Тэ л тэр хүүхд төрс. Анхны хүүхд төрснөөс хойш л ерөөсөө нэг хойно нэг таш ордож байгаа юм шиг санагдсан ерөөс. Ажиллах хэвтэй. Би ерөөсөө гэрээсээ гарч ивэл заавалчгүй би мөнгө олох хэвээр би хүнтэй танилцах хэвээр би сайхан боломжуудыг өртөөсөх хэвээртэй үгүй бас би юу ч гэдэг хүүхдтэйгаа хамт байх хэвээртэй гэрээсээ гарч л байгаа бол би заавалчгүй нэг юм авчир мэдлэгтэй туршлага коннекшн мөнгө тийм тэгэхээр нөө шууд 21 2-той дэ тийм бол а болоо л тэгэл тохоо бит манай найзууд ихэнх нь а болоог ойтон хэвэрсэн тэгэхэд бол ингээд нөгөө шууд хариуцлагаавд ингээд شو тенгэр газар шиг болов. Тэгээ найзуудтайгаа ч ер нь уулздаг, юу цаг маань багасаал тий. Тэгээ илүү юм руугаа оролт тэгээл ясан. Тэгээд бас яг охинтойгаа хамт ингээд яг хамт нэг ажил карьер бас ингээд өсгөөд ясан. Сайн баяртай байдаг. Тийм тэгээд яг чадхаараа л ингээд байсан тий. Тэгээд бидний ээж аваа эмээг өнөр ч гэсэн тийм байсан. Тэгэхээр бас одоо нэг сайн яв байх гэдэг талаас болохоор би нэг юу гэж Эхлэд цай байхын тулд би өөрөө ирүүл байх хэвээр. Би арчиад байх хэвээр, тийм үдаа наслах хэвээр. Би хүүхдүүдийнхаа төлөө оло аа тэнд байх, байж явах хэвээр байна шүү дээ. Тэгээд эхлэд өөрийг яах хэвээр гэж боддог. Өөрийгөө анхаарах хэвээр. Дараа нь тэгээд одоо юу гэдэг нь тийм. Тэгвэл би өөрийгөө ч анхаарч чадахгүйж босдой анхаарах гэж чадахгүй шүү дээ, тийм. Тийм мундаг энэ одоо энэ комедигаар яв и юу нэг шоу бизнес эриал байх гэдэг чинь одоо нөгөө дөнгөж аа болох гэж байгаа хөний хөвд бол юу биш штэ одоо нөгөө эрүүл сонголт хэмээн одоо нөгөө а юу хийн тээ зөв хамаагүй байх байх найдвартай биш тий А гэхдээ энэ чинь мөрийд тоглоомч биш аахгүй юу батаа бол мэд잖아 штэ эти одоо эти л өнөмшл байсан болохоор тэр хэрэгээр ингэ дөрийг од ашуурч явчихсан тийм үү тийм Ти мөнгө олохгүй байсан ч одоо надаа комеди хийх хүсэл мэйс мөхгүй. Заавал ч го мөнгө олох би тэр нэг гоё юм хийж байгаа да тийм ингээд тэр нь л амар гоё байсан. А тэгвэл бас одоо нэг го одоо юу олох хэв ч бизнес олох хэв гэж мана гэр бүлэс зүвлжээсэн. Тийм тэгээд яг тэр зарчмаараа явсан л да. Тийм тэгвэл мэдээч одоо мөнгө болох ёстой шүү дээ тийм. Тэр одоо нэг го гэр бүлээс ирсэн а шахалт гэх юм уу те оо мөнгө олдох ёстой шүү бизнес олдох ёстой шүү гэсэн юм бас л ингээд хийж байгаа юмыг маш чанартай болгож чадсан юм болов уу тий мөнгө тасалбар ингээд хүнээс мөнгө авчих юм бол тэр чинь хариуцлагач тэр хүн чинь мөнгө төлөөд тэр чинь буцаагаад нэмэ үн цэнийг авахыг хүссэн шүү дээ энэхийг хүсэж байгаа тэгэхэр чинь тэр бол бас ингээд давхар ингээд нөгөө нэг шахалт те тий тэгэхэр өөрөстэйг бас тэр шахаанд оруулах бас их дэг байсан а тэгэхэд бас манаа бас хэлж ирсэн юм. Муньихо чи өөрийгөө үнэлэхгүй бол чамаа хэн ч үнэлэхгүй гэж. Тэгэхээр чи такс тав. Тэ чи 10 сая төгрөг чамаагүй те тасалбартай болго. Чи өөрийгөө үнэлэх хэрэгтэй. Тэгээд би өөрөө ингэ такса зарад хүдэн дээр 10 сая төгрөгс те. Өөрөө тайсан даа эй нэг хүн ингэ өөрийгөө анх төгдөг гэсэн. Тэгээд тэгэхээр нөгөө хүн ч гэсэн өөрөө нөгөө ямар нэг юм иг үнггүй ахаараа үнэлдэг үү те? А та нэг өнгөө танд ингээ нэг ингээ энэ ондаг өгчвөл өө за за гэдэг тийм тийм а та тэр ондаг хүсээд хоттолтож ахын бол шал өөр амттай аа тийм хийм байдаг аахгүй юу тийм ер нь ингээ хаяа ингээ уртгараа байгуулгын одоо бидэрт мөнгө өгөөд тийм бид нар нөгөө уртгараа ингээ комеди хийд нь шүү тийм тийм тэгхийд одоо нөгөө мөнгө төлөөгөө хүмүүс чинь Аа тоххой гэдэг багхгүй юу? Аа мөнгө төлөд өрсөн хүн чинь энийхгүй бол тэр 20 сая 30 сая төгөөг ашиг багхгүй гэдэг болохоор яаж ч жагаад ингэдэ бас энийх чиг нөлчдөг те. Тий. Яаж яж жагаа тэр хүн яд аж анхаардаг их багхгүй те. Өөр мөнгө төлсөн. Төлөөг хүн чинь анхаарахгүй шүү дээ. Ямар ч тийм юм үгүй те. Аа. Өөрөөс нь юм гараагүй юм чинь. Аа. Тэгэхээр тийм манайхан бас одоо имиг нэг үнгүү үнгүү дүүлэх өөригө битэн үнгүү дүүлээч чаа те. Данда өнгөө юм өстдөг юм байт ч нэ нада орлог өгөөч гэдэг юм аа тэ тэр хүн өөрөө ямарч үн цэнийгөө болж хуурж идэх байхгүй тэ нөгөө тал та ягаад гэвэл тэр хүн нада ямарч үн цэнийгөө хөхгүй данда юм нихдэг агаа гэдэг тэ тэгэхээр тэр хүн ч өөрөө үн цэнийгөө болж харъх гэж байна тэгэхээр яг өөригөө хөндөлтөг үнэлтдэг хүн бол ямаа төлөөд тэ ингээд авдаг тэгэхээр нөгөө үнгөө юм юу аххан дээр гэдэг тэгэхээр саяны дэх та гой нооник сэтгэл юу гэдэг ба агаа гой таны тэр төх хөөхдөө таахад таасана сэтгэлээрээ те ингээд тийм Монголчумаас 100-р онд одоо бид нар чи 100-р онд өсөхөд бол бас юм хэцүү үеийг тоолсон шүү дээ хөөхдөө тийм ээж аав нь одоо гэр бүл нь ингээд салхах сайн нөх те тэгэл орлог морлог тэгэл ер нь л юм юм жоохон хэцүү тийм үеийг тоолж ирсэн тэгэл тэгтээ бидний хөөхд нас юу өсөө тийм муухай хаагагүй санагддаг те гой байсан бид нар ингээд зөвөр хог могоор тоглож ирсэн ч гэсэн Тэгээ хүүхэд насныхаа хамгийн гоё тэр юмнуудыг санаж авдаг. Юу нэг тийм хүүхэд нас гэдэг чинь тийм агууш тийм ерөн аа би одоо Япондтэй Японы хамгийн баян ууд хүүхдтэйсэн бохгүй юу? Японы хамгийн хүүхдтэй аа энэ зэрэг өсөлттэй юм бэ? Супер өсөлт. Өсөлтийн үед аа устисэн л та. Тэгээ Монголт энэ шүү дээ ерөн аа 6 7 оны агай хэцүү үед анх иржсэн. Хүүхдүүд тэр Японы баян цагт өссөн хүүхэд ху Монголын ядуу цагт өссөн хүүхэд ху ялгаагүй бас аемр хөгжилтэй хүүхэд насыг өнгөрүүлж байгаа хгүй бодвол манай МММ метод дай дотор тийм дайны үед хүүхэд нас өнгөрүүлсэн хүмүүс дайны өмнө хэцүү үед ингэдэг өнгөрүүлсэн хүмүүс бас л хүүхдийн үеийн гой дурсамжтай байж дээ шүү дээ тий этэр ууюудыг ууиуудахаа тэр сайхан одоо юмнуудыг нь дорсож явадаг те. Тийм. Тэгэхээр нөгөө хүүхт нас чинь яг тэр юу гара гоё бүх юм одоо чичгэм одоо ингээд энэ лазар хүртэл ингэ тоглоо. Энд тэр чинь бөглөөгөр ингэдэг юм тоглождаг те. Аа чичгэм бөглөөгнөдж байгаа гэм диск хийж тоглождаг этэр гээд. Тэгэл тохоо үдэх тийм гоё л үддэг санагд. Тийм. Тэгэхээр одоо нөгөө хүүхдүүд маань бас хитэрхийн нөгөө аа ум дилгцэн дээр тоглоал те mm ягхоо -hmm. тедэрч гисэн бас яг хөөхт насны гойл байгаа хэл та mm тийм -hmm. гэхдээ <laughs> ингээ бас нэгөө тэр нэг юу ямег жоохон мяа гэж үздэг. Тэгвэл тухайн үед бид нэртэл тийм мяа байгааг байхгүй байх. Тэгэхээр тэр гон сэтгэлээрээ байсан тэр аз жаргалтай мөчүүд тэр л яг амар гоо гэдэг. Тэгээд нэгөө нөгөө Японы нэг тийм үг өгөөдөг штэ. Хүтэн цай, хүтэн будааг төвчж болно хүтэн сэтгэл хүтэн үгэйг бол төвчгэд хэцүүгээ тийм би нэг тийм ойлгож энэ нэг тийм оншиж ирсэн хүтэн цай хүтэн бодоо бол зүгээрээ тийм хүтэн сэтгэлтэй хүтэн үг үгс бол тийм тэгэхээр яг тэр ах нөхцөлтэй биш тийм тэр цаа сэтгэлтэй хүн чи угаасаа тэр нэг сэтгэлээрээ л юм шиг байгаа юм л да тийм тэг хайрцангу байдаг амир баян айл төссөн ч юм уу одоо юу гэдгийг хангалуун тийм одоо эд эд ахугаараа хангалуун байсан ч гэсэн одоо юугдгээ ганцаарддаг юм уу харааж тааж байх тийм зэнтүүл байдаг. Тийм одоо ялангуяа отойгийн монголын нийгэм тийе намаа анх ирэхэд 1967 онд штэ анх ирэхэд чинь ягаа би хүүхдээ дагуулч монголт ирсэн бэ гэхийн хүүхдээ өсгөхөд японоос ийм токийгоос илүүхэн баатар н хамаагүй ингээ гой орч юм байсан бохгүй юу би хараад үгий тийе А то нөгөө тийм хөөгт их тийм хараад үгүй ээ хараад үгүй аа манай хөөгт тавгалчихли энэ нийттэй тийм тий аа тийм байсан шүү Community гэсэн хөөгтийг хамт харах те гоо надад түргэт их ингээд манай хөөгтийг цэцэлгээс аваад ичихсэн найзууд бас байсан тий би явтаг л хэлсэн багхгүй аа их team одоо хөөгтийг оо нийтэр одоо юу гэхийн нийтэр өсөгдөн гар цаарц тийм үү те одоо тэр хаварч тийм хамаатансаа гэр бүл тэр хавдгаар л яасан шүү дээ тий. Тэгээ одоо сүүлийн үед бол тийр тийм уур амьсгаас бол баг багаар багц болчихж байгаа байхгүй юу? Аа. Нийлэнэ хатчаад. Аа. Тэгж байгаа байх тий. Тэг зөв уур амьдрэл юм. Нийлээ том гэр бүлэрээ одоо байдаг байсан бол ингээд жижиг жижиг тий гэр бүлүүд төр бай. Гэр бүл тий гэр бүлтэй ингээд баг хажуу айлын ямар хүн бэ гэдгийг өгөхгүй болсон. Тэг. А тэр их одоо муу гэж аасан биш гихтээ. Сайн нэтрүлик дээр 100 нас хүрэх. Тсэн шинэ нэвтрүүлэг гарсан билээ. Оо за. Тэрний ихний дугаар нь Окинава, Арашин Японы Окинаварын Инигигаин тохай. Хм. Гарч байгаа байхгүй. Аа, комьюнити дотор амьдардаг хүмүүс тий олон найцтай байгаа хүмүүс. Аа, хамт олонтой тий. Тий хамт олонтой байдаг хүмүүс тий ганцаар Ганцаартмал амьдртаг хүмүүсийн дундч нас нь 15 насаар гонцчар тийш дээ. Твүү ганцаартлаас олж 15 нас баг наслж байгаа шүү дээ тий. Гинэ тийм байдаг. Аа тэгэд одоо хүн хүн төрлөхтэй зөө. Ааа. Сармагчин, зарим төрлийн сармагчин заа. Тэгээ судалгаа хийхэд жишээ одоо хүн чинь энгхтэй хүн аа үт чинь 8 наснаас 5-5 насны хооронд ингэ цэвэршдэг. Цэвэршин гэдэг чи одоо хүүхдийг одоо үржих нас нь дууссан гэсэн үг шүү дээ. Хүүхд одоо гарах гарах боломжгүй болчих. Тэгсэн хэрнээ дундаж нас нь дундаж нас нь тэрний сош ингэдэг 40-30 жил байгаахгүй юу? Жишээ mm -hmm. нь нохой чин одоо үр шин нас дуусан гоо та өвччих. Хөө за за. Тим ү. Мурч гэсэн ялгаагүй. Хүүхдэл хүүхд гаргаад одоо <плодат> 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 зулцгах <плодат> гаргаад <плодат> <плодат> өвччих. А нийгмийн амтан гэдэг чинь өөрөө. Аа. Хүн чинь одоо нөгөө аа те зарим сармац шиг шампанж ичвэл ууч хилээ. Заан гурул. Аа. Одоо нөгөө үр чиж дууссан ч гэсэн нийгэмд одоо нөгөө бийлүүлэх үүрэг байгаа болохоор нас нь урт байт юм аа. Аа за за за. Тэгэхээр тэр нийгмийн амдрил нь хөнийг дэр амдруулаад диш те. Одоо та амдруул чинь гэсэн үг те. Тийм. Бас зөвхөн үрчгэс гадна тий одоо тэлгэр тийм байхгүй одоо эмэн хөөгтиг харчээ тий заан ч гэсэн тийм зарим саримч ч юм бас тийм болов хөөх тий аа оо яахан баг насалч ойд тий одоо тий ари аяа хурдаа явчихдаг тий тий аа оо нэр хөөгтэй хараа ари одоо насаа гадаах байх тий ари ти аха танд одоо яг монголыг монголын ирээдүйг бас яг тааминг гэдэг юм даа 10 он ингээд тий 20 хэдэн жил амьдарсан. Тэгэхээр энэ одоо яг тэр юу хадгалж үлдээсэ гэж бодож байна яг. Юу юу аа бас ингээд тий аа алдааг тав битээ тавтасааж гэдэг юм уу тий. Тиймэрхүү тань одоо харах өнцгөөс аа одоо тэр нөгөө аа хамт олон дуртай артуудын штэ айва халуун сэтгэлтэй а тэр бол маш чухал юм баа одоо тэрийг алдснаас болоод ялангуяа Японы одоо Токио төвчд юм уу тийм ийг хараад тахаар айва концерт нь бол өндөртөг хүмүүс өндөөйдэй ч штэ Америк Америк бас ялгаагу тий. Тэгэхээр заавал тийшээ явах шаардлага байна уу заавал тий тим замаар явах тий. Одоо өдний одоо нэг суурийн амьдрал тат утцсан нийгэм зөндөө ахаж байна те тэрний тедний оо галтагийн давтах хэрэг баахгүй бах гэж боддоо те л та Мана нэгэ монголчууд ч юм болоо те нүүдэлчин тийм соёл иргэншлээс гаралтай те оо нүүдэлчин хэвээр байга ш та те те энэ бас хөвөрмөц юм болоо гэж боддөг дэлхийд тээр ингээ өөр өөр улсуудаар яхаа бүгд л хаттай те бүгд л одоо метротой тий одоо ингэ гэдэг бидний өгсөдтэй юмнууд тэнд байдаг. Гэхдээ ингэдэт хүмүүсийн хоорондоо ярилцдаггүй ч юм уу тий. Сүүлд одоо ингэ л ганцаараа утсаан ингэ метрон дотор ингэ л өсөд өн тэр ерөөсө тэр хүн ерөөс ганцаараа амьдэрж байгаа байхгүй байна тий. Тим олон хүмүүсийн донд байгаа мөсөлөө. Тэгэл яг нэг Японд очихоор бас ингэ анзаарагддаг. Хүмүүс ерөөс хоорондоо ярилцдаг уу? Ха харахгүй тий харахтаа бас ингэ ноцор харна ноцор харна тэ яана бүгд чи тэгээд япон хүний доктор яг юу гэсэн бол гэдэг бид нар айгуу сонир санагддаг аахгүй тэ энэ хүн юу бодож байгаа юм бол яг заваад байгаа мó жаргаад байгаа мó тэ одоо монгол хүн ч бари заваад байгаа жаргаад байгаа нь айгуу ойлгомжтой тэ одоо юу гэдэг чинь тэгээд бас нэг манай ээж бас тэн дөрөн жил сурч ирсэн болохоор ер нь нөгөө нэг монгол хүний бас юу очиад тэнд очиад айгуу их тийм ингээд хайцэглэгдсэн юм шиг мэдрэмж ихэндээ авдаг те энэ тийм жоохон хямардаг юм уу аам тийм шиг байна найзууддгуу болоод ганцаардмал тийм мэдрэмж авдаг ч юм уу те тэгээд ихэндээ тэгж байгаа сүултээ тасдаг л гэсэн үг те тийм тэгэхээр бас яг одоо нэг бид нар чи энэ чэнэ ийм community гас ачин готой тэнд өөр газар очихор аин ялгааг нь мэдэрдэг тий тэгээд монгол маань бас одоо тийм одоо дандаа монголчуудын муулаа те одоо хөгжинг одоо хөгжилгүй гэдэг ч юм уу тэр тэр бол яг би бол бороо гэж бод тэ а яг л бид нар ч саяхан л бидний эмээ өвгөнөр малчин байсан шүү дээ тийе японы одоо хэдэн үеэрэ хотод амьдэрсэн мэдхгүй те өөр хэдэн мянган жил суурин амьдэрсэн тийе угаасаа суурин суурин соёл манайх бол нүүдэлчин соёл те дүнгийн 70 жилийн өмнө тийе энэ бол бид нар одоо нөгөө а загас загас яаж модон дээрдгээр нөгөө загасыг дүгнэх юм бол а юу гэдэх шиг те ота утгагүй гэдэг шиг бид нар ч бас өөр юу юм байна гэдэг тэрийг бас анзаарад байгаа. Тэгээд яг оо мэдээж нөгөө гадны гоё гоё соёл оо хөгжүүл юмнуутыг бид нар бас суралцсан. Монголчууд ч айгүй мундаг суралцдээ шүү дээ тий. Айгүй хурдан шүү дээ бас. Ордон сурч ин аа ингэад л агай ойлгож чин тий. Тэгээд тэгэхэр нөгөө өөрсдийнхөө тэр унган гоё үг бас бид бас тэр ялгааг харсан л да. Тэгээд танаас бас асууж байгаа нь харин ота энд ийм гоё нөгөө юу community нэг гоё хөгжүүлөө тий. Ота жижи комьюнити одоо хтерхий бас нэг улаанбаатар хотгийн том яацгаар бас яг нэг нэг ганцаардмал ч юм уу яг го хагтай гайгүй залуучууд бол гайгүй л бага л та. Тэгвэл бас тэр тал руу одоо жишээ нь өмнө цолонгос ч бас тгийж явж гээ, те агьгүйх нөгөө нэг залуучууд нь ингээд ажлын байрны төлөө те ингээ нийгмийн ая хөрсөлтө өнтэй орондоо их тий юу та те нэг юм. Тэр яг нэг 20 жилийн 20 жилийн өмнөх япон шиг санагтаад баг. Тийм тийм байсна те. Тий. Ти нөгөө тийн цагаат өвсөлтөн тий Тэгээ өөрийгөө ингэж бүр хид төслөед тий тий хид шахаад шахаад Тэгэхээр нөгөө үндсэн нөгөө хүн хүн гэдэг юм аа бас нэг жоохон тий Тэ коронавирус яг тэрийг бидэрт мэдрүүлсэн шүү дээ. Харин тий яг би чи юу юм бэ? Зөөр ингэ хаرخны оролдонд нөгөө хаرخны оролдонд гэдэг шүү дээ. Тэрэнд гүүгэд байгаа юм харах юм уу тий би яах гэж төрсэн яах гэж амьдэрч байгаа юм. Ааа тий тэгэхээр дэлхийн нитээрээ бас одоо нэг яагалах шиг байна шүү дээ. Ер нь ингэ тэр өөрсдөнтэйгээ нүр тулж ах шиг байна гэж хараад байна шүү дээ. Айгүй сонины цаг байсан тийх хоорон удаа чинь. Тэр одоо хүн болгонд энэ КГ-ийг гэдэг энэ юм их тийм супер ойлголтын нөлөө яг амьдрын нэг гол утгач ухраа олох тий. Одоо ухраа олох тийгэд үн цэнтэй дий хамгийн сүүлт хүн чинь угаасаа жаргалтай амьдрал жаргалтай өвхийн тулд тий. Тэр сайхан ад жаргал самд хайрлуулмаар байна хайрлуулмаар байна тий. Тэгээд нөгөө нэг гойд орцдог гоё юм өчүүдтэй ээ эцэст нь тэр л үлддэх юм шиг л ч тээ яг сайхан Тэгээд одоо нөгөө өөрийн хаан юу хүсэж байгаа одоо итгэл үнэмшлийн төлөө явган гэдэг чи одоо би батагаас бас айгүй бас үйллтаа итгэл үнэмшил гараад юм л та за баярлаа Япони арьс арчилгааны цогц бүтээгт хүн. Beauty Japan Cosmetics. Гад тат хүн гадны соёл бол агу бид нар бол тэнх гүдөөгөрөө байна аа. Соёлгүй гэдэг юм ингээд. Кой надад надаас ингээд шогтон. Манай момочд хэцүү байгаа ч тийм ээ. Ари тийм үү. Би хэцүү яах вэ? Би хэцүү байх шин наадад. Тэр талар. Аа. Юу бас яг тэрний эсрэг байдаг аа. Аа тийм. Тийм. Тий. Монгол монголоо муулж байгаа бол яг үндэ та өөрийгөө л муулж байгаа тий. Ягад тэгвэл та монгол та бол тий. Монголын нийгэм тий. Нэг хэсэг нь багхгүй гэсэн. А тий. Тэр тэр аягасанаа отохгүй байдаг. Өөрийнхөө үзен ядах тий баг үзүүлэх юм уу одоо нэг тий. Ягаад тэгэдэг вэ? Өөрийнхөө хайр л та. Би бол ингэж тэр манай өвөө юм ээ тий. Мал төр үссэн тий. Ингээд хоттод орж ирээд социализм гэд бас нэг юм оо та хаанаас ч юм хэрэгтэйгээ тулгацсан те ингээ байшин бариад ингээ ингээч амьдр гэдэг ингээ шууд амьдрлийн заагаад өгцөн ирээд он гэд бид нар дахиад ингээ шинээр ихэлж байгаа те 30 он удаа бүгдгийг нь хаяад те оо та ингээ сонин ингээ тэгэхээр бид нар чи эхлээд нэг богдын үегээ те манжийн үеийн юунаас гараад тэр тен дээрэ дахиад социализмыг бариад тэрэн дээрэ дахиад арчлал гэж нэг юм капитализм гэдэг иймийг ингээ барьж байгуулаад те сүулт дээр ингээ Одоо Улаанбаатарыг харъх юм бол яг манджин уумян байшингууд ч байгаа, социализм уумян байшингууд ч байгаа, одоо энэ зүйл арчлыг уумян байшингууд энэ бүх юмуд нэг дор ингээд бргаад байна. Ингицхэр ч энэ одоо ингээд аягүй хэцүү болчих жоох баг. Тэнгүүд яг бид нар шинээр одоо яг өөрсдийнхөө үе цохомоор байгаа байхгүй яг өөрсдийнхөө амьдрах орчин нэг тий. Хүн нээр ингээд өгөгдсөн тэр юм ингээд хуучаа юмд нэр ингээд барьсаар байгаад ингээд ингээдсэн тэгээд ягхон нүүдлчдийн тэр нэг а одоо угтэцийн сургаалууд төр юм гоё юм гэдэгхгүй ягхоо энийг зөвэр битээ боруугаар ойлгоорой гэхгүй те. Гэтэ энэ дээр босоор нөгөө анх монголчууд ингэдэг нөгөө соёрын соёллуудтай ингэ тулгараад уулзаад тэ тэдний их гайхсан байна ихгүй. Яагаад энд ч нэг байгаал л идэм бол те. Энэ газар нь даац нь хөтэрсэн байна те. Одоо энэ ч ингэдэг нөгөө нэг хөрс нь бохирдсан байна та гаргаж ина одоо гэдэг нь Монгол хүмүүс чинь дандаа сэлгэл ингээд дандаа цэвэр агаар цэвэр хөрсөн дээр амьддаг. Тэгээд ерөөсөө нүүхүү бол амьдрахуу юм, суухуу бол тисхүү юм гэж одоо сургаж өльтэйсэн. Суухуу буюу одоо сууж байгаа нь бол тисж байгаа. Ерөөсөө тисж амьдртай гинэ. Тэ одоо ного тевчэрийн одоо ного тевчж амьдртай. Тэр нь одоо төгсгөл юм. Тэгсэн тийм мэдрэмж энэ тий. Ямар ч байсан ингээд нэг өдөр асуудал гал гарan гот онтраагаад Уур болонгоот ингээл яг л тэсэл ингээл нөгөө нэг ингээд амдирдаг. Аа нүүхүү бол ингээд сайхан ингээл ингээд дураараа одоо яг юм дэй те. Тэгээ тэр байгальтайгаа тасан цогцоо. Тэгэж амдирдгийг юмаа. Тэгээд яг оо энэс бид нар бас аа энэ нүүдэлч амнирлч одоо энэ чи айгүй ховор болцсон. Тэр дэлхий дээр бараг байхгүй. Тэр энийг бид нар сүүлч одоо тэр галыг ингээд аваа явж байгаа хүмүүс энийгээ бас бид нар сайн судлах хэрэгтэй юм болоо те. Аа тэгээ суйран бол болж олж дээ те. А суурин болоод бид нар асуудлуудыг харж байна. Одоо угасаал монголчин хүүтэн бас хамгийн хүүтэн нིས་тэл байхад угасаал галт хүлэн штэ. Тэд мццээ хөвжлээг юм чи тээ. Тэгэхээр угасаал утаа гарна. Тэгээ монголчууд тарж амдирдаг байхад бол утаа чин тараал байж байгаа. А нэг дор богнроо ийм айгын дотор бүгд доттоогад төлөхэр чин угасаал ийм утаа. Энэ бол айгүй энгийн. Тэгэхээр бид нар энийг тараах хэрэгтэй юм байна лээ. Тэр го энэ том газар нутгаа бид нар ингээд Яг одоо тань шиг зүгийн ажих уу те одоо юу гэдэг вэ бид төр хөгжүүлэх хэрэгтэй байхгүй би одоо нөгөө нэг усаа өзим тард тарддаг нэг солонгос ах байгаа те одоо ингэдэг энэ хүмүүс чинь бидэрт яа юу ямар боломжтойг харуулаад байгаа байхгүй бид төр хитрхи нөгөө нэг хотод ингээд превюс унаад айфон аваад те ингээд ягхан бол амдирал гэж одоо тайдаг нөгөө нөгөө амдирал бол одоо таваал мэдчихэж байгаа шүү те таваал багыг илүү бидрээс илүү гоё Юу амьдэрж oh, <laughs> <тэ, laughs> mm. байгаа бохоггүй те Монголд одоо хөдөө те бид нар бид нар энд ингээд зоон ингээл нүх чавар байшандаа байгаа л байдаг те Тэгэхээр тэ. яг залуучууд маань өөрсдийнхөө тэр юг аа бидтрийн тэ. тэр амьдрийн хэм маяг чашаал өөр те им эристэр суур амьсгалтай тэр доор юун дээр далайн хэрэг дээр байгаа уус чин угааса өөр уур амьсгалтай өөр соёлтой те энэ болгоныг mm. илт дэр цаатахын сайн хараасаа аа тэгээд Ааа. Uh Өдий -huh. хүртэл бид нарыг ингэж авчирцсан тэр Монгол өвдөөцөө ус uh -huh. тийм энэ соёл энэ юм чинь бид нарыг тухай уйд одоо ингэж хитэн хитэн мянган жил одоо uh -huh. бид хин гэж амжирчсэн тийм хинээс ч хамааралгүй тийм тэ одоо л бид нар нэг амир улсаараа хамаг юмаа хийлэгдэг тийм хэцэн монгол хүмүүс ингэж төлөгээ хүмүүсээр бэлтүүлдэг гэсэн тийм өөртөө төлөгээ бэлдэ тэнд мал хоол унд хамаг юм нь яасан бид даасан юм систем байгаа болов уу монгол айл гэдэг чинь юу ч хинээс ч хамааралгүй а хоорондоо ингээд яг юмаа ингээд яа. Гэтэ одоо болохоор ингээд яана төвийн шугам явал бензин гээ бол яана бүгд ингээд нөө төвөөс хамаарлалтай. Ийм uh -huh. болцо. Өмнө нь л юм бид нар төвөөс хамааралгүй тарж амьдардаг юм ем... байсан mm -hmm. байгаа юм. Тэгэхээр яг одоо болохоор би энийг бид нар хитрхийн нэг өнөөг хүний хийж өгсөн юмар ингээд замаар явчих mm -hmm. гээж хараад байгаа юм. Тэгээ тэндээ бид төр ингээд гомдлоо те. Угасалт 70 жил Оросод бидтрийн mm -hmm. mm -hmm. mm -hmm. бүх юм хийж өгсөн чинь тэрнээс хамааралтай байхгүй яхая тийм. Манай гомтлоод яах вэ тийм. Гомтлоод яах юм? Би Орос юусэн бол тарантаа хаа чаддахаар бол би хаажтэй хэрэгтэй юм дээр тийм. Одоо ингэдэг юм яг шатар тоглож байгаа хүн тэнд ингээ морин идэвх гэдэг бол идчих штийн штий. Тэрэн шиг одоо нэг бид нар тэрэнд гомтлох ямар ч шаардлагагүй. Тэгэхээр энэ бүх нөгөө нэг зовлон гэж отод байгаа юм а бид тэр өөрсдийнхөө юу төлөө ашиглаад тийм. Тийм. Тэгэхээр Унэгན་ харах үнцгээ өөрчлөөд яачих юм бол бид нар бас маш гой өндөрж байгаа тийм. Одоо энэ Израильиг харалтаа. Одоо хүртэл газар нутаг шийдэж чадаагүй тийм. Ийм дайнтаа нөгөө дэлхийн хамгийн мондөг үндэстэн гэдээ ярддаг тийм. Одоо югдгийн лаглаг номнод гараал тийм. Стартап. Тэгвэл тэр суур юмаа шийдэж чадаагүй байж байгаа юм байна. Тэгэхээр бид нар бас өөрчлөх үнц нэг бас харах хэстэй болов тийм. Аа тэгвэл бас нэг го хит англироо дээр бас олохгүй тийм. Зүгээр л гой бодтой байх хэрэгтэй. Тэгэхээр тгий бас сэтгэх готраасаа тий. Одоо танд ирээд тэгдэг гэж тий. Тий, одоо манай монголчууд тийм байгаа, зийм байгаа гэдэг. Оо тийм үе мө. Одоо нөгөө фейсбુક дээр аймаар харагддаг. Манай монголчууд уучлаарай. Оо энэ дэрэг тий. Арай үгээс юм нэ тий. Йой. Тий. Тайлсан ууцдаг байгаа тий. Тий, нөгөө нэг нь нэг нь ингээд нөгөө хөрөөл хийгээд ороод ирэн штэ. Тий. Тэр чин монголчууд орж ирж байгаа юм биш штэ. Тэр хүн л орж ирж байгаа штэ. Тэргүтэ нөгөөхөн Манай монголчууд ийг уучлаэр энэ рүү орж ирнэ. Тэгээ бидний пялтага зан гаргаад тэлтаг нэг өөх нь те. Наадтай хамааралгүй хэрүүлхэн нэгэд яваад байгаа. Тэр ингээд зүгээр таны доороо ингээд хэрэлтээ те. Намайг сэтгэл болгоч те. Тэр их эвгүй байдаг аха тань те. Айл эвгүй штт. Аль талд нь орох юм те. Аль талд нь ч орохгүй. Орохгүй штт те. Тэ. Гэхдээ нэг боддоор юм хармаар штт. Одоо би би нэг юм хэлэхээр мо самурай гэте одоо нөгөө гадаад хүн тийм тийм өөр хүн өөр хүн надаас одоо надаас өөр үндстэн тийм хүн гэж хар чадахгүй хүмүүс эдгээ манай монголчуудыг уужлаарэ гэж яг ялгааг байхгүй юу тийм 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 яг л адилхан нэг цоос нэг хоёр талтай тийм тэгэхээр нөгөө хитрхи юу яагач битгий өөрсдөө нөгөө нэг victim гэдэг шүү дээ Хохирчтэй би ингээд хохироод намайг ингэж амьдруулаад байна гэж явах шиг те Аа тийм юм аашин Энэг одоо услаад ингээд амьдруулчихъях хэв шиг юм те Юу юусэн штэ ийм нэг залруу юу хэлээ нөгөө ханд дээр юм битсэн Боолны гадаадад боол хэмээггүй байх те Гэхдээ ягаад таа уу тэг бодолтой зүгээр те Битгий боол гэж бодлоо Аа тийм тэр өөрөө боол гэж бодоод Тэгсэн чинь А тэр их яхан шүмжсэн чи эн чи дарга нартаа яачаган одоо дарга нарын шинэлтийг го я гомдлоод яах юм одоо нэгэнд ингэ дарганараа өөрөөсөө тэр хүмүүс чи уусаа бид нарыг бодохгүй шүү дээ тэ уусаа тэрэнд одоо эвтерптэй байхгүй одоо бид нарыг нэг ингэ аварна гэж найдаад байгаа учраас бид нэг гомдлоод яв энэ тэ тань хинч аврахгүй та өөрөө л авар тэ та өөрөө л готлоо уд тэ та өөрөө л одоо нүрэугаа тэ тээ шитэ оогаат боо тэгээ гадаад то монголтой гэдэг нь өөрөө битгий хий нэгний өмнөөс амьд харин тээ аа нэг нэг хитэрхий ингээд нэг манаахны нэг юм бас нэг уянгаан тэгээ во нэг жаа сантиментал нэ гэж ярддаг шээ юм дэгт юм нэг уянгалж бас хохирч тээ хохирч гол эсвэл нэг юм баатар болж аварч хаал тээ тээ нэг нь ирч аврах ёстой дарга нар аврах ёстой гэсэн тийм домок тэр нэг үлгэр тий тэр бол хамгийн аюултай яг л хүн өөрийнхөө хүчийг хүнд ингэ өгч чадахгүй байна. Намаг аваарай гэх тий. Уугүй таанд дөрвөн гар хөл байна тий. Саяхан юу вэ? Монгол уус чинь маш залуу уус шүү дээ. Одоо Японтай харьцуулаха тий. Манай манай монгол чинь 3 сая 100 хүний сая сая хүн н а 18-аас доош иллю 21-ээс доош тас. Аа гоо шүү дээ. Гэхдээ сая 3-ны 1 нь юм хөөхд байгаа. Тий бага гой солигдоод тэд нар цаашаа сайн хүн төрүүлнэ те. Ингээл манай улс аягүй гоё юм демографик та харагдчихж байгаа. Пирамидтэй болох гэдэг юм шиг харагдتاа тийм. Тэр энэ нөгөө гэтэл Японд болохоор одоо те. Тэ ийм болцсон байгаа шүү дээ. Бүх залуучууд ингэ шаваараа хоорондоо гоё найз най те. Дейт хийгээч гэдэг те. Одоо тэр бол маш харамсалтай те. Ингээл энэ нөгөө хитрхийн нийгмийн төлөө нөгөө ажлын төлөө ингэж авах хаар бас нөгөө улсын үндэстний та бас бас нэг нөгөө Хүүхдүүдэд төрүүлэх бас тэр чинь нэг юу байгааш. Ши одоо тий хүүхд төрүүлх юм болоо. Хөгжлийн нэгэ бас үрд ахрын болоо тий. А арай дэндүү юу ятсан. Хүний амьдралын а ажлын ажилласаа одоо нөгөө доор тавьцсан байгаахгүй тий. Гэр бүлийг чинь юу тий. Тэгэхээр ахаа би танаа усыг молог шүү. А тий. Гэхдээ энэ нөгөө нэг манад бол ягхоо бид н хит готрхаса илүү бас ингэ гой ирээдүйтэй баснаа багх тэ монгол баснаа ирээдүйтэй сайхан юм залуу үеийг шинээр гарч ирж дээ тэ тэр энэ хүмүүсийн гой зүг залаа хөгжүүлээд явцсан бол бидэрт бол маш гоё бол өргөн уудам боломжууд байгаа гэж харагддгийг тэгээд а ягаад гэвэл би нөө улстай хайртай учраас тэ залуучууд энийг ойлгооч э битгий тэнд очиж ингээ ханд нэр боол болж тэ би ичлэттэй го зөөр тэг яах вэ заримдаа шал угаах үе байж тдэ те одоо тийшэн японо улс те бүгд аймар хөгжилтэйг нь гайхаж бахарахдаг гэтэл японо улс чинь ямар аймар зовлон үзлээ дай те тэр ямар аймар одоо юу нийгмэрээ одоо ингэж яаж те үнсэ газар ч хөдлөндэ дэнч олон те тэгэл одоо бид нар японы тэр үйлөө очихгүй байхгүй японы хөгжцөө үйлөө нь очиж байгаа байхгүй те те содонгос одоо ямар байла те Тэр үед нь тухайн үед бас хүмүүсний залуучууд нэг л явж ирсэн баг те а тэгэхэд үлдээд яг тэр алсаа хөгжүүлсэн хүмүүсүүд нь одоо энэ одоогийн энэ алсаатыг босгож ирсэн шүү дээ те тэгэхээр бид нар бас одоо энд одоо те оо хаяад явхаас өлөөтэйгэр эндээ бас нөгөө нэг юугаа өөрсдийн одоо их орныхаа эзэн болох хстаас гэж бодлоо. За за баахан ярьцлаа. Улс төрийн бараг юу ярьчих вэ яч? Swift-а одоо нэг зөвхөн санаа скийг одоо нухаа яриад уустурс л гэдэг тийм. Тийм. Ош хош. Тийм. Бас нэг тийм тарихны нэг хак бас тийм урыгш өин чинь. Ин гисэн шүү дээ. Би. Одоо ного автобус чинь улаан цай хулгай байсан шүү дээ. Тийгсэн. Би энэ гемт хэрэг ярьж гинэ гэж одоо автобус гисэн чи. Ууст одоо гадаадхан уустрт оруулт орууцсан гээд. Ус төр биштэй чи гемтэрэг шүү дээ. Тэгээд. Гемтэрэге ус төр гүй ойлгоцсон тийм. Бүр ингэж гемтэрэг гемтэргийг хамгаалахай нь одоо усд энэ тухайд та нар ярихгүй шүү гэдэг. Тий. Тэг чил одоо хамгаалдаг болсон. Би бүр гайхсан шүү дээ. Одоо бас өөр юу гэсэн мүлээник нэг юмны тухайд бичсэн чи тэгээд гемтэрэг шүү дээ. Гемтэргийн тухайд бичсэн чи. Ус төрийг ярьсан тийм. Аха. Юу нэг остор гинтэрэг баяр ялхав авчихад. Тэ. Тэ одоо бол манайд бас багыг яг нэг зүйл баг болчиход байгаа шиг байна. Тэ. Тэ. Араа хитэрхийн нөгөө нэг бүдүүлэг гинтэрэг байхгүй тэ. Бүдүүлэг тэ. Нүдэн дээр агөө тийм хөрхийн ингэдэг нэг тэ. Би горил хулгаалаагүй гэснээр гар нь ийм цагаан ингээ гоймбойн цагаан болтсон тэ. Яг тэр шиг ийм хөөхд нэг чихэр нууж муутсан юм шиг ийм. Биш хүнд идэгөө гэж байгаа юм шиг тэ. Тэгэхээр нөгөө агөө тийм инээдтэй хөрхэн тийм а да ванханы хулганаг аяг гэдэг иниттэй байгаад үү гэмүү те оо тэгэж санахддаг тэгээд оо энэ энэ бол одоо ингээд биднээд ингээд яг нүдэн дээр яагаад бид нар одоо ингээд ухаарч байгаа юм байна уу аа энэ бол яг ингэж болохгүй мөн гэдэг биднээд бүгдэнд нь ил харааж дээ те тэтгэхэр бас энд бас талархах хэрэгтэй те нөгөө талаараа те ийм байж болохгүй мөн гэдгийг бид нар харж ажил мэднэ шүү дээ те тэгэхгүй ингээд мэд ингээд яагаад тэгэл энэ дэр залуучууд манаас одоо нэг уус төр мөр гэж амаа өдөөлөхгүй те тэгээд чи яах хэрэгтэй явааса одоо ковид уурь зөндө юу болсон бүү мэт те энэ ковидын хувьд юм байгаа тэр одохгүй тэгээд нэг нүрсний сонсгол гэдэг шиг те ер нь нэг олон сонсгод ер нь явагдах байхад тахгүй гэхгүй те тэгээд энэ манд гэдэг нөгөө бид нар хурдан нөгөө нэг шарха ягаад гэс нөгөө нэг юм идэгээ гаргахын чухал гэдэг л одоо тэгэхгүй зүгээр нөгөө ял энэ дэр маргалтад авах ш үстэ тэгэхээр илүү юм чи ил тод байх хэвээр тийм энэ болсын ажил гэдэг чинь бол маш хариуцлагатай тийм одоо юм амарч тэр хов хүний баг юм юуг о хүмүүс байх хэвээр байтал ашиг сонирхол гэдэг юм гүүгэр байх хэвээр байтал ингээд тэгээд хизүүлтиймөө нийгэм айгуу жичгин хүн ам цөөхөн тий одоо нөгөө гулгач нь одоо миний найц мана тэрний ээж авч гэдэг юм үү те тийм багаа дээ ерөнхийн тий Тэгэхээр энийг одоо нэг гоо ягхоо бүр амар нэг гоо уу явахгүйгээр бидний энийг маш хөвтэйхэн байдлаар л эндээсээ салах хэрэгтэй гэж боддоо. Тийм одоо системиг солихгүй бол те одоо системиг сольно гэдэг чинь бас айгаа одоо хүмүүс юу гэж ойлгож байна даа. Тийм системиг автоматар одоо энийг бол ядас л ил тод болох хэрэгтэй те одоо жишээ нэг гүндер чи нэг review гэж юм байдаг шүү дээ. А одоо нэг байгууллагад чи нэ Google Maps төрс ч юм уу Yelp гээлтэй. Од тавиад. Тийм тэр хүн муухай үйлчилгээ үзүүлсэн бол тэр од тавьж яадаг тийм. Одоо такси такси дээр тийм шиг яг юм юу авах хэвэл төрийн үйлчилгээ бол юм маш ил тод олонний өмнө аа тэгээ тэр юу төрийн мөнгө чи юм байхгүй тийм. Тэр чинээ юуөөс хүмүүсийн татрын, мөнгөрийн ясан бүрдсэн юм сам бага. А тэрийн тэр ин тэр зарцуулалтан дээр л ер нь бас нөгөө нэг идэлтүуч явагчаг штеп. Тэгэхээр тэр имий тэрийг яг нөгөө яагаад тэр улсын төрийн өмчит компаниараа ингэж дамжуулчих игээд байн те. Тэрс энэ далдалж байгаа л хулгайлж байгаа байхгүй те. Ханахууд яаж байгаа л тэр тэр юмнууд их тод хяналттай зөв тогтолцоотой байх ёстой. Тэр зөв систем гэдэг нь бол би яг тэгэж тэр нөгөө их тод те. Тий. Автоматаар ингээд буруу зам руу явахгүй. Тийм. Замын одоо хийчихгүй болохгүй та гэсэн. Тий. Тэгээ энэ аль яг гоо үйл явц гэж би харддаг юм. Удахгүй өөр болно тийм. Бид нэгийг сайн ярилцах хэрэгтэй нөгөө нэг юм чин эдэгэ гаргаж, нарны гэрэл тусчээж эн чин шарах эдэгтэй хэрэг тийм. Яг яг тийм үйл явц явьж байгаа тэгээд а залуучууд маань одоо нөгөө нэг одоо ойлгож байгаа билг үү тийм. Бид нэр амий бадлаа гэдээ уус аран сайхан болохгүй тийм. Энд бид нөө өөртөө оролцохгүй л болохгүй гэдэг. Би бас тэрэн дээр та одоо комитет гаргаж эхэлж байгаа та би энийг хийхгүй бол өөр хин чи хийхгүй гэдэг нэг тийм оо гэтэл тэр нь одоо нэг өөригөө би mondog гэж байгаа юм биш би яагаад энэ юм нэг усээд байгаа мөртлөө яагаад би гар би оролцохгүй байгаа те юуч хийгээгүй юм бэ би юм шаардах надад эрх байхгүй шүү дээ би ядад сонголоо өгчихсөн өгөөгүй гэж те аа эднэр одоо ийм хүмүүс дээр гарддаг энэ гэж телефонхо шиг те аа сонголоо өгөөгүй шүү дээ те таа түр тоглоомд оролцоогүй. Тэгэхээр бид нар тэрэн заавал ч оролцож ийж хэлэх хэрэгтэй. Үгүй хэлэх хэрэгтэй болно. Тэггээр зүгээр гаднаас нь ингэж харж яаж байгаа л аа за за гэл тээ. Зайлыг яг л. Тийм. Тэгснэ өөрсдөө гадаадас нь боол моол юм тинийг юм хээ тээ. Яа хаа тэгэд одоо аль аль талыг ойлгож байгаа л да. Ийм тэгээ нөгөө юу илүү нөгөө хэдулээ смарт байгаад одоо нөгөө их одоо нөгөө Доог ихтэй байх юм бол айгүй амар санагтад шээ. Тий, тэрэн дээр нөгөө нэг бид нэр бас цөөхөлөө очраас яг бүгд л оролцох хэвээр гэдэг тэрийг л. Аа. Одоо жишээнд 3 сая хүнийг саяд товаах юм бол 3 хүн баггүй тий. Хятадтайг саяд товаах юм бол 1400 хүн. 3 хүний орд ингээд 1400 хүн байна гэж боддоо тий. Хажид одоо 120 Япон байна тий. 150 Солонгос байна. Хойно 140 Орос байна. Тэр дунд 3 хүн зогсож байгаа байхгүй тий эн 3 3 үн шиг байж болохгүй штий те 1000 хоо шиг байхгүй 1000 үн шиг байж тэр 1400 хүнийг найзаа болгоё 120 хүнийг найзаа бүгднийг найзаа болгоё л да тий хамтарч ажиллая тэгэхээр бид нэр маш их одоо нэг оөрсдиг голохгүйэр хөгжүүлэх тийм шаардлагатай монгол зал очоод тий тэгээхгүй бол бас маш хэвгүй одоо бодлоо энэ 3 хүний чинь дээрлэхэд авч оо одоо яах юм тий тий ой гэ тий Одоо юуч болох юм мэдэхгүй шүү дээ тий. Тэгэхээр үнэхээр аа энэ дээр бол бид нар маш смарт байх хэрэгтэй тий. Тэгээд өөрсдөө оролцох хэрэгтэй. Одоо би Америкт байсан бол сайн комедигаа хийгээ насан туршда комедигаар явж байх тий. Яг л тэгээд би зөвхөн тэрийга хийгээл өөр юмд надаас нэг санаа зоох шаардлага байхгүй ч юм уу тий. Гэтэл Монголтол зөвхөн комеди хийхээс гадна давхар давхар олон юм хийх хэрэгтэй. Одоо тэр орон зайг дүүргэх юм бол тий. Илүү илүү байх хэрэгтэй. Нэг хүн 10 хүн шиг байх хэрэгтэй ч юм уу тий. Ятач ю хамт ятач тийм урах те 300 байх тий нэг хүн ятач нэг аруула нээлч нэг нэг юм хийдэг ч юм уу тэгэхээр тий тэгэхээр дээр үйдэж одоо Чингис хаан тэгжил л яасан те олон цэрэг байхгүй гэхдээ тэр цэргүүд нь яг нэг хүн шиг байдаг те мундык одоо яг тийм цөөн байгуултаар л байсан баг тэгээд одоо бид нар бас тэгээд ерөөсөө юм бас нэг юм юун дээр ирсэн юм шиг л санагдтаад байдаг шүү дээ яг юм хоёр замын юм энэ дээр одоо бууж хөө тэгээд эсвэл тэмцгөө те өөрсдийнхөө төлөө. Тэгээ би өөрсдийнхөө төлөө. Ээ. Би болохоор энэ залуучууд яг одоо тийм оролцоогийн аяга сайн ойлголт ойлгоцго болсон гэж бодот байгаа монгол залуучууд. Би би ч гэсэн тийм одоо залуучууд олонго ингээд нөгөө өөрийнхөө нийгмийн төлөө заавал уус төрт оролцох гэж байгаа юм биш. Нийгэм нийгмийг тийм одоо өөрсдөө бүтээж байгаа гэдэг отом мэдтгийг тгаа юм шиг санагдтууд. 90. ер нь мөн хэрэг сайн хэрэг. Тийм. Бид нэр өөртөө энэ юугаа энэ ертөнцийн бүтээдэг гэдэг л тийм. Одоо нэг квантум физикэр ч юм бүр тэгээд байгаа шүү дээ. Бид нэг одоо хоёлаа энэ өрөөнд цоож байгаа бол хоёлаа энэ өрөөг ингээд бүтээж байгаа. Ахаа. Энийг гэрчлэж байгаа учраас тийм. Тийм. Тэрэн шиг одоо бид нэг болохгүй юм их хараас болохгүй байна болохгүй байна гэх юм бол тэр хевэрэлс байгаа. Тийм. Тэгээ нэг магаал ухаан дээр ч юм бас моог мог устхахаас дутууг бүтээх нь илүү чухал гэдэг байхгүй. Тэгэхээр дутагдаад байгаа ямиг бүтээ. Мог устгах гал ингээл дайраад авахш. Яг тэр дутагдаад байгаа тэр гоё ямиг нь бүтээчих. Тэхийм бол тэр мууч угаасаа байхгүй болчихно. Тийм. Тим. Нэмэлт сайцарга. Тэгэхээр тийм. Заавал ус тэр дөрөх ш, те. Одоо тань шиг гоё юм брэнд те. Зөгийн ажхуу. Те. Бид нэр баялаг бүтээх хэрэгтэй байхгүй те. Би бол нэг сайхан гоё хоньны ажхуутай болье гэж мөрөддөг. Тим. Тиймээ. Тийм нос нос нэ те тэ югдгийн зүгээр л үгүй те заавал ч хүмүүсийг энийлх гээд ингэж яхаа хитэ хон аваасаа хаа хоноо даа энийлгээл хэрэгтэй тэгвэл гоё ш стресс баг те жилийн иц нэг нь алж хэдэлхгүй да тэр н шиг одоо тэр нь илүү гоё надаа им хаппи амьдрал авах байхгүй те те сайхан тэгэд өөрөө хоол ондтайгаа цэвэр агаар те заавал ч го одоо нэг им өөртөө гэхдээ өөрсдөөр амдиртлыг бид нэр одоо өөртөө бүтээх л тэр ККГ гэдэг юм ал бүтээх олохс л хэцдэт юм шигсэн. Тийм. Тийм. Тэгээ өөртөө бас тэр цаг нь ирсэн. Тийм. Өөрийгөө бас одоо өөрийгөө харахгүй хүмүүс зөндөө өдийм билээ. Өөрийгөө харах тэгээ өөрийнхөө оюун усаж байгааг бас ойлгох. Цаг хэрэгтэй тийм ээ. Тийм. Шүү өөртөө нэг зүгээр заавал ч уцаа оролдод ахгүй тийм ээ. Хүмүүс ч одоо зүгээр суугаараа л уцаа оролдоод Танта бусд хүний бодлоодыг уншчихдаг. А тий. Зүгээр өөрийнхөө бодлыг нэг бодлоо. Энэ ямар сонирхолтой баталв үү, тий. Өөригөө нэг анзаарсан. А тий. Тий. Ян зүрийн юмnaud явчихсан. Тий. Дандаа хүний үгийг ингэж авч яадаг. Өөригөө дандаа нэго. Тэр нэго сошиал дээр байгаа юм чинь бас дандаа гоё юм байхгүй шүү. Нөө хашаах үед тий шүү. Эфемми хашаа. Тий, тий. Эфемми хашаахдаа нэг өнгөсөн сар Оо за хоёр чууда ярьсан бохгүй юу? Тэг хашаах ингэний хашаах чи аа Есүс шүтдэг хүн юм байна л та. Тэгээд ната таалгацсан юу ихэр бусад сөсөгтөнийхд тейгдгүү маяг. Тэгтээ би бол би өөр ингээд залбирч хүсээд одоо ингэ ингээд өгөөч, тейгэд өгөөч гэх те хүсээд хирүү ингээ бурхандаа хүсээд ингээ залбираад бүтгүү бол бурхандаа ууралдаг гэж байгаа байхгүй юу. За. Мучимоо гэдээ ууралдаг гэж байгаа байхгүй юу? Тэ тэр чинь эгөө үүртэгээ ярьж байгаа. Өөрийнхөө юу хүсч тээ яага бүтэхгүй байгаа гэдэг юм. Засвар критик юм чинь ч хат таш тээ. Тийм бурханд одоо Би чи одоо Есус ч юм биш болохооро тий би чи одоо буддист буддист болохооро би бол одоо дотор дотор одоо нөгөө урхан багштай ярилцдаа аа тий ялгааггүй процесс агаахгүй тий бүгд нэг шүү тий одоо нэг өөртөө ярьж байгаа ахгүй өөртөө миний одоо хувьцаа ята ингэд хэрүүл хийгээдэн шүү я чи ягаат юм бэ тий тэгэд өөрийгөө бас тандах Аа, өөрийнхөө хөслийг одоо 100% гаргах урчинтэ байх тий, залбирах чийх юм уу тий. Би яслах хийх юм уу? Тим цаг чинь маш чухал юм гэлээ гэж бодсон. Тим би бас сүүлийн одоо нэг 2 жил баг болох гэж ин залбирч. Аа, залбирдаг. Одоо залбирх гэх юм уу одоо талрах. Юу н залбирлын юм талрах. Тэгээд бодлоод тагаа их одоо Юу нэг бясалгал залбирал маягийн яг одоо би одоо энийг яг нэг тийм тэр гэж хэлэлт дөрөн. Талархал гэдэг чийг айгуу жоох байгаад. Тий. Илгэ гэж бас хэлдэг. Тэгээд энэ нь болохоор нөгөө би бол бүхэл үег нэг гэж боддөг юм одоо. Аа бурхад, бурхан тэ одоо Есүс, Будда, юу гэдгиймэн мөнх тэнгэр тэ. Одоосаа нэг л юм байгаа. Тэгээд нэг юмны л олон тал. Олон жижиг юм. Одоо тэ. Эе өнөдгийг. Одоо үзэгтэл. Олон үзэгтэл хүн болгоны дотор тэр бурханлэг юм байгаа. Ягаад гэвэл бид нар тэрнээс л бүтсэн тийм. Тэр нэг сайхан тэр анханасаа л тэр бүх юм чинь ингэж нэг цана дэлхийд одоо энэ мод төсөлс ингэж нэг анхны төсөлтөөс ингэж ягаад бүтээл явасан байгаа шүү дээ. Тэгээ тэр болгоо. Бурхан тахшаад байна. Beauty Japan Cosmetics. Ухаарх юм уу? Одоо хүмүүс ингэж ярьдаг таа зүрхний сонс тийм зүрх чинь хилээдэг юм өн тэр юм л те тэнгүүд яг ингээд бас бидний зүрхэн оо зүрхээр дамжаад бид нарт яг тэр тэр оо тэнгэрээс хэм юм уу те тэр бурхнаас тэр мессеж оо бодdaa багшаас ч юм бид нар тэр хүнтэй холбогдож чадна ягаад гэвэл тэдэр чинь байж байгаа ихгүй сүнсэрээ те тэгэхээр тэр нөгөө нэг юу чинь бидний энэ юугаар дамжиж орж зүрхээр дамжиж орж ирдэг а тэнгэд хүмүүс ерөнхийдөө зүрхээр юу нэг аймас сонสดгоо ингэний Илүү нэг бодлороо яваад байдаг. Бодлч юм бош шууд нэгэд өдөрт 50 60 мянган бодлоорж ирдэг нэг үний тариханд. Зүгээр ингээд л мөрэгэл те. Тэр нэг ихэнх нь бидний бодлол биш гэж бохоо. Нөгөө нэг фэйсбүүкээр оньссон ч юм уу хаанаас ч юм те. Гин толгоонд орж ирсэн аль нэг сайхан уугаач гэдэг бодлолж орж ирдэг те. Тэр ч нөгөө нэг зөө мөрөн дэр их чөтгөрч гэдэг юм аа те. А тэнгууд нөгөө нэг зүрх зүрхээ сонсгээд байдаг ч тэр бүх бодлоодыг за байж байгаагаар их тур ингэж салгажгаадаг. Яг тэр гол нэг өөрөөгоо очимгой чинь тэнчин яг те яг тэр зөв мессежүүд нь байж байгаа. Тэгэхээр бид нэр өөртөө тэр цаг хугацааг олдох хэстэй юм л. Аа тий. Олгоод яг чимегүү суугаад тэндээ ингээд асуудал те гэр бүл ажил төрөлс одоо юу яд хэмнэн юм яваа. Тэгийж байгаа сүүл рүүгээ ингээд яг ангот ингээд чимегүү ангот. Тэд нар чинь ингээд яг нэг баан ха загаснууд ингээд байгаа нэг ингээд бүгд тогтчих байгаа юм шиг те. Ингээд дээрээс нь харах ингээд боломж. Тэр тэ нод бодлоо та өөригөө гэж бодохгүйгээр бодлоода өөрөөсөө салгаад ингээд анзаараад харангу утчна тэр чинь яг ингээд янз өрийн бодлоод сайнч бодол байна мууч бодол байна те хүний үгэнд үгч явж гээд тий тэгэхээр яг гол нөгөө өөрийнхөө гол тэр цөм нь болохоор зүрхэндээ идэг гэж итгэдэг uh -huh. байхгүй uh -huh. тэр зүрхээрээ дамжуулаад бид тэр яг сайхан бурхналыг тэнгэрлэг юмтайга холбогдно тэр чинь нөгөө нэг юу яцчихаахгүй тэр энэтэйгээ ярилт ярилтцууд бид тэр бүх асуудлынхаа шийдлүүдийг олдно те би ингээд нэг Тэр нөгөө Yolk гэдгээр comedy show тий би очиод ингээд яг ингээд бодсон чинь бүх алдаануудаа би ингээд яг толгоондоо ингээд оо би ингээд comedy чим намхан таацтай харанхуу газар хийх хэстэй байтал би ийм өндөр таацтай ийм гэрэлтэй газар хийцэн тий бүх нөгөө асуудлуудыг надаа харуулж байгаа юм байна чи ингээд ингээд бүх зарчмуудаа зөрчсөн учраас ийм үр дүн чи ингээд гарсан юм а тий Тэгээ би тéréгээ ойлгоод тэгээд тэр бүх нөгөө нэг гомдол одоо өөрөө өөрөө өөртөө нэг нэг ингэж фэйл мэдрэмжүүдээ би бүгдгийн буулжааж гарахаа. Тинэд ингэж аймаг ой цэвэрхэн болчихож байгаа хэрэг. Тэгээ өөрийг аа за за би энийг ойлгох гэж ийм экспириенс adata мэдрэмж авсан юм бэ. Тэгээ би одоо ойлгочлаа. Тэнгүүч чин тэр нэгөө нэг өөрийгөө ингээ виктим болгоод те өөрийгөө ингээл боруутаад гэсэн тэр мэдрэмж байхгүй болоод ингэ. Тэгээ залбирл бол тийм өчтэй юм лээд бясалгал те Тэгэхээр ат анаа нэг бау ярьдаг батаа чи юу н залбирл яриад байна гэхэл арыг тийм юм ноо л яг юм залбирлын юу бол хүн болгон хийж гараа тий өвөг дээдстэ тэнгэрч бурхандаа одоо хиндэс битгий нэ тий тий хиндэж хамаагүй хиндэж хамаагүй гэтээ айгүй итийл үнимшлэлтэй байх ёстой би миний хувьд бол би ч одоо япон хүн байна тэгэд а одоо бурхан шүтдэг хүний хувьд бол бас зен буддизм гэдэг тий чинь японы тий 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 чинь Уу нэг хан ботлогий одоо янцхан бүрийн бодло төрөөд ирдээ шүү дээ. Тэнийг юу ч усгүйсгэхгүй мөлий. Өгөөс яваалт, барьж авдаг, цөлөөлдөг. Бурханы үгийг багштай таарвал, багшиг аалаад, бурхантай таарвал, бурханыг аччих бид тэ буурхан болно. Бурхан болно гэсэн үг гэдэг байхгүй. Аччих. Аччих гэдэг энэ одоо нөгөө өөр хан ото хүсэлцэд юм уу тийм бот нь бурханы сургаалас зүрхэн бол бурханыг алч хийж өөрийг аваад тэгэхээр өөрийнхөө дотоод юг бол тийм одоо хамгийн чухал гэж бодож таа тийм үгүй тийм ч одоо нөгөө чөлөөтэй одоо нөгөө бурханы үгийг өгөнд одоо хандчих юм уу тийм үгүй асан ч болно авсан ч болно аа тэг зүгээр багшигаа ч алч болно амдруусан ч болно гэсэн юм ийм тийм ер нь ингээд айгуу хамгийн төлөнд хамгийн хамгийн нэгтгээрт одоо өөрийгөө хүндэтгэж чадахгүй бол хүндэлж чадахгүй бол бурхантай хязгаарч уурч чадахгүй байгаа хэвхэв. Тэр өөрийнхөө тэр дотоод нөгөө бурхантай бид нар угаасаа холбоотой байгаа гэдэг тэ? Тэр холбоого хөлийн шөрөд тэгчих юм бол бид нар угаасаа бурхантай байгаа хэвхэв. Тэ? Тэгээд нөгөө надад бас ингэж ойлголж ирсэн сани дээр бодолт төр Янаа аа одоо яриад байна. Айго спиричуули. Тийм би ч одоо амир их юм сонирхдаг. Тэгээд бодло. Бидний одоо энэ оюун ухаан бол бидний орон гэр. Аха. Тэ оо Монгол гэртэй сайхан ингэдэ гэр байлаа гэж бодоход дотор нь орж ирж байгаа бодлууд нь зочд байт гинэ. Зочд орж ирэл те нэг ямар ч зочоо орж ирж байл шүү дээ те нэг сохтуу нөхөр орж ирээд тэр хүнийг бид нэг гэртэ хоноох оо те хоноох гаргаал яваа те. Одоо югдгийн сайхан хүнтэй бол сайхан яриа өрнүүлэтэд гарна те. А тэгтээ стил бид нэр тэр гэрийн ха эзэн нь тэгэхээр тэр гэр киштэй хин нэг орж орж гарч байгааг бид нар анзаарч байгаа тэр оюу хоаны ха эзэн нь бид нар өөрсдөө гэж байгаа А тэггээр бид нар орж ирсэн бодлол олгоныг бид нар юм байна гэж бодлоо эцэн юм байна уурлангоо таа би уралж гин гэж боддгоо нөө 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 энэ бол нэг юм ууртай зүгээр таныг ингээд зүгээр л орж ирж байгаа те тэггээр трийг ол тэр бодлыг харах нь ш Оо энэ ягаад намайг орлуулах гэдэг юм те. Аа. Аа за за ингэж орлуулах гэт байгаа юм байна шүү дээ. За явах. За энийг явуул чи. Аа. Тэ те. Тэгэхэр чи бид нар яг нөгөө тэр яг чинхээ өөрийнхөө тэр юугаар байж чадчихаах байхгүй. Тэгээд нөгөө ихэнх хүмүүс яг тэр хар бодлоод дандаа тоглоулж яддаг юм. Архи уугаач те. Одоо юу гэдэг юм өрөөтэй одоо юуч гэдэг юм те. Орч ирээд ялах таа доо. Тэг. Нэг сайнхан ингмээр ингээд санагдна. Хоолоо шүн хөргөжөн онгоол ут те. За юу гэдэг юм. Тэр бүх юмда оо би их яસ્તон байна гэж бодоод итгээд итээд байдаг. Тэнгөө тэр бодолтой дийлдэт байга. Аа тэнгөө дараагийн одоо арх угаач ангуд аахгүй. Ингээд тэр бодлоо нэг найз хэлэлтэ хойл арх угаагнг үгүй ээ найз маргаш ажилтаа гэд хэл чаддангуут нь нөгөө нэг цагаан цагаан бодлоод нь илүү орж ирдэг юм яг одоо те за ашгуудэ миний хуу одоо ийм юмд хортга бассан байна. Одоо гоё гоё мэдээ сайдрын нөгөөтэй. Одоо skin life нөгөө. Хөг хогийн бодлоод та яха болсон байна. Тэр тэгтхэ. Тэр юу гэдэг вэ? Тархины үйл ажиллагааг урамшууллын системтэй. Бас тийж ажиллаж диш. Тэр бидний тэр доктор нэг юм аа гоё. Бид тэр өөрсдөө цэвэр ариун байлгаа те. Одоо тэр харам уу бодлоод та автахгүй шунал Одоо юу гэдгэн те оо библ төр бол 7 нүгэл байдаг те оо бодтын юмд чи 10 хар нүгэл байдаг гэвэл те яа ч гэсэн ингэж тэр олгоныг бидний бодлоор орж ирдэг юм нөлөөлдөг те тэр нөлөөллүүдийг бид тэр анзаараад аа энэ нөгөө нэг хулгай хийгээд гэдэг бодлож хэвчээ те би хийхгүй гэдэг те тэр нь дүгүү гэж хэлчихэж байвал сайн мэн аа тэг үгүү гэж хэлчиххгүй хүн тэр хар бодлороо явах юм бол яа Монголоор бол дотор нь харлсан хүн гэж нэрэлдэг. Юурээсөө дотор нь хар олцсон. Тэр хүн ямар ч гэрэлгүй байх, нүтрэх цай байхгүй. Тэгээд төрхөө тэгээд юурээсөө энжлүүд нь хаяал. Одоо монголоор бол те онгод тэнгэрүүд нь хаяал. Тэ энэ хүн найдваргүй болсон. Тэгээд ерөнхийдөө нэг тиймэрхүү нэг пинокио шиг те бид нар яг зөв бодлоо сайн бодлоо сонсох хэрэгтэй буруу энүүдтэйгээ бас анзаарч ялгаж сонсох хэрэгтэй. Гэтэв ч тэр нь бол нэг аль алинь сайн муу гэсэв биш а тэр хар бодлолч юм бас бид нарыг хөгжүүлэх гээд байгаа юм байна хөөх тээ хату багш шиг тээ заамаага тест өгж байгаа тээ хату тест өгдөг тэхээр тэр ойлгооныг бас буруу гэж олгож яаж болохгүй бид нар л одоо энэ манай бензиныг таслаад байгаа ч юм уу тээ тийм ягаад та хүмүүс баярлах хэрэгтэй байхгүй ягаад гэвэл бид нээл сул талыг харуулж байгаа учраас тээ тэгэхээр тэр талаар нь ойлгох юм бол бүх юм ингээд а сайн мó гэж юм байхгүй зөв нэг л юм байдаг тээ тэр югаар нь ойлгох юм бол ингээд Ага. Гэтэ энэ ойл ингээд яг залбирэнгуутай юм гоё ойлголтод орж ирдэг тий. Тэгэхээр бид нар нөгөө өөрсдөө гэдэг д아트рагаа гоё юмроо ороочээ тий. Аа. Тэгээд яг энэ гоё эхигаи гэдэг юм чинь тэнд байгаа шүү. гэдэг тий. Тэрийг л одоо сөүлэд би өөрийнхөө амьдралаараа олсгод явьчих. Оо баялаа. Гэхдээ батаа ингээд ботчихснаас хамаагүй юм сүнслэг хүн байх. Бид нар бүгд л сүнслэг юм уу тий. Ада нөгөө Сүнслэг ертөнд маш одоо нөгөө анхаарт тайч амьд утга тийм хүм байсан байт тийм бол Аа оромсоглог гэдэг Одоо нөөс тийм одоо сүлийн би skin life одоо ну автобусны буудлын самбартер тий би өнөөдөр харсна ярмаг яг юу нээр явж хахад шинэ юунод гарцсан билээ построд ааха beauty <Q> japan cosmeticи ти тэгтгэв. За өөрөө одоо нөгөө skill life-ийн одоо нөх шиг өгнө төгкий гайваа хайхгүй юу? Тийм. Аа ад жаргал, аа утга учир, үнцэн. Аа. Тийм. Тэгэхээр яг гоо сайхан гэдэг ойлголтыг тийм. Энд чинь зөвхөн гаднах энэ төрх шүү дээ. Тэр дотор утга учиртай өөртөө их ихтэй итгэлтэй тийм. Яг тэр зөв зам дээрээ явж байгаа тэр хүн чинь үнэхээр яг Мм. Beautiful харагддаг тий. Тий. Тэр тэр чинь гоо сайхан байгаа хөөх. Тэ. Тэр тотоод үзсгэсэн тий. Тэгэхэр нөгөө а тэрийг илэрхийлж байгаа бас яг аяга гоё юм байна. Дотор гоч шир надад аяга гоё ойлгоо. Икигай тий. Яг Тий. Икигай хийж байгаа хүмүүс сайхан харагддаг тий. Мм. Икигайтай амьдардаг. Игатай амьдардаг аа. Тий. Баярлалаа. Бата аяга сайн ойлголт өгсөн. Надад бас шин одоо икигай шин таати бас харуулсан. Оо баярлаа. Баярлаа. За. А хоёла одоо тэгээ 24 онд чинь зөндөө хамтарч яаж тэх байх гэж. Тэ чи дээ. Тэгээ өнөөдрөөс эхлээл манай аа биенийхээ тайзан дээр гарах. Тэ тийм. Тэ. Таванко гэхч манай манай тайзан дээр оройд гарна. Аха. Тэ ингээд ингээд зэрнэл. Явм даа. Би чаас бид Japan cosmetic яг шинэ жилийг нөтлөөд. Тэ тийм. Тэ танилцсан багхай. Тэгээд ер нь энэ а энэ компани талаараас тие Musephara гэх компаний талаараас ойлголттой байсан. Тэгээд бас олон салбартай тие 20 гаруй жилийн ажиллагаа явуулж байгаа. Тэгээд Beauty Japan Cosmetics гэдэг юм брэнд үсгээд Японы оо маш олон 110 жилийн түүхтэй одоо тие компаниудаас эхэлээд ингэдэг олон брэндүүд байт юм байна лээ. Тэгээд бид зөвхөн анх нэг гадаад очихгүй Японд очижсэн. Тэгэл Японы бараа бүтээгдэхүүн цаана л нэг юм юу та чанартай баярлалаа. А савлгаанууд нь бас юм одоо чинь энэ дэр ингээмэрч англи бичиг байдаггүй те яг дотоод доо хац хэлт ингээ гаргасан те одоо энэ бас юм сонирхолтой санагдчихсах гоо яг японч юм том зах зээл юм бэ те дотоод ингээд юугаар гаргадаг юм Ямар ти ямар сайн дээ англиэр яйддаг хүм маш ховор шт японд Харин тийм юм бэл Тэгээд японд явах юм уу энэ жил Аа манай ихнэр явах гэсэн А тийм үү тийг гөрөн сард аа явах гэж Тот тоо. Японд тоглолт хийчихсэн тий та хийчихсэн хийчихсэн. Одоо энэ жил бас бидр дахиад бас яг орлоги виз аа СИГ-оор нь тий хүсээд бас явъя. Тийм үу? Японд явхаар бол би цог явъя. Тгий л да, ямар гоё юм. Тий. Би дандаа ингэ Хаа манай хамттай тоглоход явах уу? Би байна л гоо хүмүүс ирэх болгонд нөгөө амаржи ирэхэд би панча хийлдэ. Японд явхаар цог явъяултай гэдэг тий. Тгий л да гоё. Тгий. Тэгээ юу нэг жил миний комедианы ховд бол би бол панчаа хийхжил гэж ботсоо. Өө заа яхаад та чин тэгээд одоо тэгэлээ тий. Хангалттай одоо тий. Гэтэл эхэндээ бол комедиан чинь дөнгөж нэг гоо эхэлж байхдаа бол яг нэг чинь явддаг л байгаса тийм замаар. Гэтэл панчаа хийн гэдэг чинь бас юу аахгүй юу. Орчныг метрнтэй би ч одоо ялангуяа нэг гоо юу бахгүй. Бустыг одоо нэг Бостын төлөө гэсэн одоо сэтгэлжийн дутмаг хүн болохоороо ингээд панча хийгээд тэ ах нариг ээ жаа одоо ай толхтой байл хах тэ тайзны халаад өөх үзэгчийг халаад өөх юм аа сайн сурандаа гэж бод таа баа тэгээд хамтарч гоё шаоно тээ тэ энэ жил тэгэл япон хамттай ин ой тэ за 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 тэгээд за ирсэн батд билег эн эн дөрөн ком орж байгаа эн оо за за доктор нь өндөр байгаа юм байна те тий эн болохоро эн эн ного нөр угаадаг ааа орой энийгээр угаагаад нөр угаа аа юу амарч комэди дээр амарч ин гэсэн штеп аа юу лээ ангучээс асуух гээд чи яхарим го ярьжтэй гэсэн чи ямар чсэн ингээд нүрэу угаачаа тэрний дараа ингээд хихшүүлэгч гэдэг энэ аангууч хэрэгэлт энэ энэ ойлгд юу? Тэгээд энэ гот а амарчсан болохоор ямар чсэн одоо хүн ороо нүрэу угаах ёстой юм би ингээд өмтж авсан гэдэг байна. Батаа бол мэдээч нүрэу угаадаг талтай талын хүн баг гэж удаа. За сайн ба. Олом гоё толгооралаа тэгээд. Т эн энэ одоо нөгөө орон угаадаг энэ чи өглөө хөнгөн угаалт хийх бүх тээ энэ чи чи би энэгээр орон орон угаач болохгүй яах вэ өглөөний ямар нэ орон угаасан чи нар үршэхгүй аа энэ чи нөгөө бас тос одоо өдөржингээ тээ одоо нөгөө тос шоро тос носыг угаахад арай юм тийм тоо сайн угаадаг энэ бол хөнгөн юм байгаа дизайн хийхэд рийн за тэгвэл одоо Улаанбаатар хотод басам гоё цэвэрхэн арьстай яваа гэдэг чинь бас чадмт шүү дээ тийм бидний ол энэ гоо сайхны хувьд бол манай монгол усруучэд бол хамгийн хэцүү дээр нь тоглож байгаа тийм тогтоомыг хамгийн хэцүү дээр тийм тэгэхээр бас гоё арьсаа бас тордох хэрэгтэй тийм за баярлаа skin life за гоё нүрэо агаана 24 оны анфини зочин баттай байла. А дараагийн дугаарын зочин хим байхыг тааж мэдэхгүй, би ч мэдэхгүй одоохондоо үүтэй. Мэдээж гоё зочин ирэхэд тодорхой баа. Дараагийн дугаар дээр аа дараагийн дугаар дээр ууцгаа. Аа энэ дугаар таалагдсан бол лайк товчиг дараарэ. Subscribe хийгээе. Би мэдэхгүй би танач channel subscribe дарцсан байгаа. Оо баярла. Subscribe сайд дээр дарнас комент хийчих юм бол бас энэ видеонд нь сайн хэлэлцдэм бэлээ. Тэ. Сайн мөн хамаагүй заяа. Ямар ч хамаагүй комент үү. За баярла. Танамаг орьж оролцосон баярла. Баярла. Үдсэн тав хонд баярла. Хайтэ шүү.